Ах, чи ягод гарч ирэхгүй байна. Шаури, ээж ээ. Шаи, би таныг ямар их сансан гэж? Ээж бас. Ээж ээ. Бодан хүлээг санаа зовгүй. Ээж ээ, миний хүү ядарв. Үгүй, ерөөсөө ядарсангүй. Ээж минь, та ямар шуухан байдаг. Байжгүй, эрүүл байгааг минь хараач. Хөөй, аав яаж чинь? Аав ажилдаа тэгээд тосч чадсангүй. Үг нь өрчүн чамаг тосно гэж ярьж байсан. Гэвч өглөөэр та ажилласан дуудаад яваад өгсөн. Аав ч өдөр бүр мөнж завгүй байх юм. Харин тийм. Аха, уяйлууд гэрт хүлээж байгаа. Тийм. Боломжийн хугацааг өгөхөөр сайн. Ээж нэрнэ гэж сонсоод өдөр толоод байна. Тэгвэл чи удах бороод байна. Тэгэлгүй яах вэ? Үнэ маргааш бүйл. Шаун ди шаа тав. Наад ха үсгэ болоод надад таслаач. Ах чи их гэдэг хат тоглоод л байхыг тамаагүй гэдгэн. За. Хөөй, шато. Ах маань энэ удаа. Америк руу ажиллахаар буцхгүй гэж үеэл хэлсэн. Бид ирлээ. Шауи, шауи ирлээ. Шауи ирчихлээ. Хөөе. Шау ирчихлээ. Хөөх, хэдэн жил уулзаагүй том болсон байшгүй. Хөөх, хэдэн жил уулзаагүй байхад ямар мундаг ир болов вэ? Эргээд ирчихээ. Эх хэдийн 4 жил болж чамаг ямар их санав? Би бүр зөөлөндөө хүч чамаг сандаг байсан шүү. Хөө мэн. Аба, би ирчихлээ. Ядарсан уу? Зүгээр ядраагүй. Авгаха таа дажгүй юу? За. Тийм ээ. Тийм шүү. Алуу. Хөөх, энийг хардаа. Тагийн сөхө дарай. Хөөх, сайхан өнөртөж байна шүү. Энийг авах их чам тусгайлан зориулт хийсэн ш. Чам тавгүй байдаж байна. За за за. Хоолоо идэцгээе. За за за. Өнөөдөр. Тэний тийм. Шауи маань гадаадаас ирсэн. Бэд бэбиээс хол 4 жил болсон байна. Тийм ээ. Энийг өнөөдөр тэмдэглэе. Сайхан. Эхлээд би хитэв үг хэлээд хөөх. Мундаг сэтгэлж үг хэлэх нь. Манай гэр бол сайхан үйл ядал өнөөдөр тохиолдож байна. Ахад маань ажлын амжилт хүсгээр бүх гэр бүлийнхэн цугжээ. Гайхалтай. Хөөе би дуусаагүй юм штэ. Дуусаагүй байна. Гэр бүлийнхээ маань үргэлж хамтдаа ад шавгатай байх ёстой. Би өсөхийг хүсмээр байна. Шао, чам сайн сайхныг хүсч ажилда өсөж дэвчхийг ёроё. Би танд зориулж хундаг өргөе. За, мандтгой. Мандтгой. Шао одоо ирсэн чинь сух дээрлэх юм багвэ. Их чинь амжилттай чи хуваалцахыг хүсч байна шүү. Нэр их юм шүү. Санаа битгий зов авах ихчээ. Тэгнэ авах ихчээ. Хөөе Шао. Энэ удаа чи Америк руу ажиллахаар яг буцхгүй үсттэй. Оо би тэндхийн ажилласаа айлгаатай гарсан штэ. Хятадд ирэхээс өмнө би мужийн зохион бүтээх байгууллагад өргөдөл өгсөн байсан юм. Дахиж гадагш явахгүй байх. Вэгуа, Шимпин, Шао Шаурай. Энэ хоёр хүүхд нэг нь гадаадад төгссөн архитектор, нөгөөх нь сонины сурвалжлагч. Үнэхээр мундаг ирээдүйтэй хүүхдүүд юм аа. Ирээдүйд сайн явна гэдэг эргэлзэх зүйл алга. Та хоёр үеэл хацаа суралцах хэрэгтэй. Тэгнэ ээж. За, хоолоо идээд уугаарай. Алуу, бүгдээрээ ярихаа болоод хоолоо идэтгээ. Тийм ээ, тийм. Миний хэлснээр зогцуулчих. Тэр инээдтэй байсан шүү баг. Үйлдэсний нь маргааш ярий. Тийм ээ, тийм. Санахаар л инээд үрээд гэдэг. Алуу, идээрээ. Алуу идээдээ. Эннээс идэж амттай байна. Чи өөрийгөө хар л да. Ийм юм гэж юу байсан юм бэ? Тийм биз дээ. Эхтэй идэж байж баламгүй ма. Тэгэж болохгүй болохгүй. За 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 алуу хоол идэж. Надад жоо юм чи. Хурлаа. Ава. Та ядрангу харагдаж байна. Хит их ажиллаад байна уу? Ухаан санаа мэнд ядарч байна. Нэгдсэн фронтын сайдын хувьд надад нэг их хэрэг мэдэл алга. Гэхдээ л дарамт шахалт ихсэж байна. Одоо энэ засаг дүрийн толгойн өвчин бол Дэлхийн нийтрийн ардчлал эрхчлөлөөр хошуураад ихэлсэн явдал юм. Коммунист нам улам цөөхөн оронд засгийн эрх барьж байгаа. Нэг намын удирдлагад байгаа орнууд улмал тусгаарлагдмал болж байна.
Комнист нам өөр тожид үзэгдээгүй засаглын хямралд ороод байна. Одоогийн хүмүүс марксизм, ленинизм, коммунизмыг сонирхон багуулсан. Улам олон хүн бурханд итгэж байна. Комнист намын санааг зовоожгүй нэг асуудал бол зүүнний аянг гарч ирсэн явдал. Төв удирдлагуу төгсөвчд бурханы чуулганы хурдацтай хөгжлөөс уулж нойргүй унахад хүрээд байна. Сүүлийн жилүүдэд засгийн газар зүүнний аянг төгсөвчд бурханы чуулганыг хорж хязгаарлахын тулд асрын хүчин чармайлт гаргаж байна. Тэдэд төгсөвчд бурханы чуулганыг ийм хурдан хөгжин цэцэглэнэ гэж санаагүй юм. Энэ үнэхээр төвийн удирдагчийн толгойн өвчин болоод байна. Дээш очиж ярилцъя. Санд итгэж болохгүй. Яг хин хийснээр мартчихж, ямар ч юм сандэр битсэн хүн худал хуурмаг. Зөвхөн тийм ээ. Аха, та авто юу яриад вэ? Шашны тухай ярилаа. Шашна тийм ээ. Сүүлийн хэдэн жил гадаадд сурч амьдарч байх та. Ардчилсан засаглалтаа улс бүхэнд эрх чөлөө байгааг би мэдсэн. Зөвхөн коммунист улс орнуудад л шашин шүтгэх эрх чөлөө алга. Нийт хүн намын 80% шашин шүтдэг гэсэн яриа бий. Дэлхийн ихэнх хүн бурхны хүлийн зөвшөөрдөг. Зөвхөн цөөнхөл үгүйс гэдэг. Тиймээс би ардчилсан орнуудад нийгмийн эмч хэрм яга сайн байдгийн болоо гэж гайхдаг хүлээ. Тэр орнуудын төрийн албаа хаагч дард иргэдэг чөлөөтэй харилцдаг. Тэд өчнөө хүн машинаар хамгаалуулах хэрэггүй байдаг. Би одоо ойлгосон. Эдгээр улсуудад гэмт хэрэг харьцангуй бага. Гэтэл хятадын нийгэм замбараагүй байдал яагаад юм бэ? Гэмт хэргийн хэмжээ яагаад юм өндөр байна вэ? Яагаад? Энэ нь шашин шүтлэг дотмог байдалтай их их холбоотой. Мэж би. Оо за. Шашингүй хүмүүсийн зүрх сэтгэл хоосон байдаг. Хамгийн гол нь амьдралын зорилго чиглэл байхгүйгээс болж байна. Тэдэнд амьдралын туйлын зорилго гэж алга. Тэдний итгэл бол ердөө л хүн бүр өөрийнхөө төлөө амьдрэх ба амиа боддог. Хүн баячхан төлөө бүхнийг хийдэг. Хятад хүн бүр мөнгөний эрэлт хатаж, мөнгөний төлөө амьдрахаар яаж амьдчхан өөдгөө хойд дүрмгүй бишээ чадах юм? Иймээс шашингүй хүмүүст мууг хийхэд амар байдаг. Мөс чанаргүй, айж эмэх зүйлгүй хүмүүст жинхэнэ итгэл байдаггүй. Яг Библиэд өгүүлснээр мөнхөн хүн зүрхэндээ бурхан оршин байдгүй гэж хэлв. Тэд завхарсан бөгөөд жигшмэр шудраг бусыг үйлдсэн. Сайн нэг хийдэг хинч байхгүй. Хятадын нийгэм ягаад ийм харанхуй эмх замраагүй байв? Тийм ээ, ягаад тэрвэ? Энэ бол бурхангүй үзэлт коммунист нам улс орныг удирдахтай холбоотой. Тийм ээ, үнэн. Коммунист намд олон жил тархиа угаалгаснаар бурхангүй үзэл, хувьсэл зэрэг үзэл баримтлалууд хятад иргэдийн тархинд бүр сууж, бурхныг үгүйс гэж эсрэг гүйцэд хөргөж байна. Ийм улс орн ард түмэн бурхны хараалд өртөхгүй гэж юу? Эмээс хятад улс гамшиг залгүй явдлын үүр урхаа болж маш гүнзгий ангал руу унж байна. Миний бодлоор коммунист намын засаглал бол сатаны хаанчлал. Коммунист намын сургаал бол сатаны сургаал. Тиймээс сата хүн төрлөختний ялзруулж байна. Би хэн нэгний урд руу ороагүй биз. Айда. Чаугүй хилдэг зөв байна. Шүтлэгтэй байна гэдэг бол шүтлэггүй байхаас шал өөр. Гадаадд олон жил сурахтай шау маш их зүйл мэдэж үнэхэр мундаг болжээ. Вэй, шимпин, шау, шаури. Бүгд эзэнд итгэдэг юм байна. Энэ их сайн зүйл. Тэд нэг цамаа алтна гэж санаа зовх хэрэггүй. Аврагч шаатай шал хоёр эзэнд итгэж яхад болохгүй гэж. Тэр би таныг дараа чуулган руу аваач. Шауи. А чи энэ хэдэн жилд үн хэрэг төршлөг хөрөмтлүүлжээ. Чамаа гадаад явуулсан нь зөв болж. Одоо тэгээд хэзээ явах юм бэ? Одоо засаг төрийн томчуудын ихэнх нь гадаадд сургалтын аяллаар өөрсдөө явж, хүүхдүүдээ бас гадаадд сургалж байна. Дэлхийн олон орн баруун нийт орнуудаа суралцж байна. Хятад үнэхээр хоцрогдмол. Залуу хүмүүс гадаг шагарч, дэлхийн бусад орны үзэхэд гэмгүй. Туршлага хөрөмтлүүлэх туйлын чухал. Авга ахын түмэн зөвөө. Шаугийн саяны хэлдэг тийм жингийн биш. Залуу хүнд эдгэр зүйлийг ойлгохын тийм хялбар биш. Гэхдээ энэ яг гэр бүлээсээ гадагш битгий гаргаарай. Тэгэхгүй бол ийм зүйл ярсныхын төлөө хэрэгт орно шүү. Хятадд амьдарч байгаа бол ярьж байгаа зүйлдэ болгоомжтой байх хэрэгтэй. Хэдийгээр үндсэн хуулиар хүмүүсийн шашин шүтэх үзэл бодлоо илэрхийлэх хэрэг чөлөө нээлттэй боловч үннийг ярьсныхын төлөө олон хүнийг баривчилж хорж цаазалсан. Энийг ноцтойгоор авч үзэхгүй бол залуу саяулд орж болзошгүй. Тийм ээ. Хүмүүс аав ээ чинь зөв.
Одоо чи нутагтаа ирлээ. Гэхдээ энд гадаадд амьдардаг та адилгүй. Хэлж хийж байгаа да. Болгоомжтой хандхаас горигүй. Тихгүй бол өөрийгөө асуудалд оруулна шүү. Ойлгов уу? Ээжээ, би мэдэж байна. Хоол идэв. Хоол хөрхөн. Ярих яах вэ? Хоол идэцгээ. Алив. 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 Тэвэн. Алив идэцгээ. Сайхан байна шүү. Дэмэ дэ. Нэгийг, энийг аваарай. За, хоол цай. Шаврио, явцгай. Аха, хэдэн жил гадаадд байгаа та хэмс орч. Шүтлэгийн талаар илүү мэдлэгтэй болж. Хэдэн жил сурвалжлагчаар ажиллахдаа шашны итгэлийн талаар нийгмийн хямралд орсныг мэдлээ. Шашны итгэл тутмын учраас оюун санааны хувьд хаосрсан мэт хүмүүс танагддаг. Тэд мөнгөнд хамгаа зориулж нүгэлт таашаал давтдаг. Хүмүүс олмол ярим уулж амьдралын зөв замыг олж авахгүй байна. Тийм ээ. Энэ бол ус орны захирч байгаа бурхангүй үзэлтэй засаг захиргаатай холбоотой. Би эзэн сүүлийн жилүүдэд итгэж эхэлснээр эдгээр зүйлийг ойлгож авсан юм. Бурхан талархая. Аха. Өөр чиний ярьсны чинь сонсоод би их баярласан. Та эдгээр зүйлсийг надаас илүү ойлгож эзэн итгэх итгэлийн зам нь хамгийн зөв нь. Тийм ээ. Шаврио. Надад гарсан дэвшлээ үг үнс юу болох чи мэдэх үү? Юу юм бэ? Үнийг хэлэхэд би гадаадд байхдаа төгсгөөчд бурханд итгэж эхэлсэн. Та төгсгөөчд бурханд итгэдэг гинэ? Төгсгөөчд бурхан хүн төрлөختнийг ариусгаж Библиэд дэх бүх нууцыг дэлгэсэн. Сүүлийн хэдэн жилд би төгсгөөчд бурханы олон үгийг уншиж зарим үннийг ойлгож авсан. Иймээс олон зүйлийг гүнзгий ойлгож чаднаа. Бид альваа зүйлийг улс үртэй ойлгох нь үннийг хэр ойлгосноос шалтгаалдаг. Төгсгөөчд бурханы үгийг илүү уншиж энэ талаар нөхөрлөл хийвэл чиний чинь мэдлэг ухаарал сайжирч олон зүйлийг гүнзгий ойлгож чадна. Аа. Та гадаадд байхдаа төгсгөөчд бурханд итгэж ийм их өөрчлөгдсөн гайх зүйл алга. Би зүүн аянгын талаар зөвхөн сонссон. Хятадын коммунист намын засгийн газар зүүн аянгыг хориглохын тулд бүх хүчээ тавьж байна. Таныг төгсгөөчд бурханд итгэсэн мэдсэн бол би ч гэсэн эртхэн содлох байлаа. Хөө яха, төгсгөөчд бурханд яаж итгэснээ хурдан ярь та. Тэр зүүн аян гэдэг чинь чухам юу юм бэ? 3 жилийн өмн юм да. Хятадын коммунист нам зүүний аянгыг харгас хэрцгийгээр дарж ард түмний сэтгэлийг зүүний аянгын эсрэг эргүүлэхэд хэвлэл мэдээлэл хэрэгслэгт ажиллаж олон христэд итгэгчдийг баримтлахыг хараад Хятадын коммунист намын засгийн газар зүүний аянгыг дарж хавчин зэрлүүлэхээр өхөн хатан дараад байгаа болохоор ялахгүй зүйл биш том үйл явдал гэж бодсон. Зүүний аянг ийм зүйлэн тарьж байсан. Бүх фракц зөндөө олон сайн хонь тэргүй хонь зүүний аянгыг хүлээн авсан. Би харин бодоод байгаа юм. Ариун сүнсний дуу хоолой төгс хүчит бурхны чуулганд ярьж байгаа учиртай. Энэ нь ийм хүч чадал эзэмссэн хүний хүүгийн ажил илрэлт байж болох юм. Тийм биш бол янз бүрийн фракц энэ олон хонь тэргүүлэгчд хонд яаж зүүнний аянгыг хүлээн зөвшөөрөх вүлээ? Тэгээд зүүнний аянгыг онлайнаар судалж эхэллээ. Хэдхэн өдрийн дотор л би төгс хүчит бурхны илэрхийлсэн олон үгийг уншсан юм. Энэ бол үнэхээр нүд нээж мэлми байцсан зүйл болсон юм. Эцэг хэдэн жилийн турш итгэж ирснээс хойш ойлгохгүй байсан бүх хүний хариултыг төгс хүчит бурхны үнэс олж авсан юм. Төгс хүчит бурхны үс үнэхээр баялаг, бас бүгд үнэн. Энэ нь маш бодтой. Төгс хүчит бурхны чуулганы зарим кино видеог би бас үзсэн. Үнэхээр гүнзгий ач холбогдолтой байсан гэж хэлж болно. Тийм гэж үү? Тэр кинонд дамжуулж байгаа үнэн үнэхээр гэгэрүүлэх өвдөлттэй байсан учраас эзэн итгэх итгэлд минь тулгараад байсан эргэлзэг шийдвэрлж өгсөн. Үзэхэд үнэхээр илүү дэггүй нүлээ. Ялангуяа төгс хүчит бурхны үг үнэн бөгөөд бурхны дуу болон мөн гэдгийг би харсан юм. Төгс хүчит бурхны үгийг уншаад л байсан. Унших тусам олон сонирхолж, улам гэгэрч байлаа. Төгс хүчит бурхны үг бүр сэтгэлийг минь хөдөлгөж, би чин сэтгэлээсээ итгэсэн. Үнэхээр агуу юм аа. Эзэн Иесус эргэж ирээд төгс хүчит бурхан болон ажиллаж байна гэдэгт би бүрэн итгэсэн. Шаврио, чи төгс хүчит бурхныг судалмаар байвал тэрний үгийг уншиж, бас төгс хүчит бурхны чуулганаас гаргасан киног үзэх хэрэгтэй. Тэгвэл чи бүгдийг ойлгоно. Тийм үү? Хэрвээ чамд ойлгох чадвар байгаа бол төгс хүчит бурхны үгийг унссны дараа бүрэн итгэх нь. Нэрн үү? Зүүний аянгаг судлаагүй явсандаа би үнэхээр харамсаж байна. Би одоо судална. Сайн байна. Хөөе, аха, төгс хүчит бурхны үг бол бурхны дуу хоолой ба. Тийм ээ. Түүний ажил илэрлт гэж та хэлсэн дээ. Чахан дэлгэрэнгүй яриач. За тэгвэл. Би чамд яриад байна. Тэр үед би...
Маргааш салхинд гарах холгоод аав ээж цай мэдээ хэлээ. Тэгж болно. Мэж тэгж бодож байна. Чи юу бодов? Гадаад дөрвөн жил сурсны дараа энэ хүүхэд ягаад биднээс өөрөөр яриад ихэлвэ? Шал өөр хүн болчихож. Гадаадд юу хийж байсан юм болоо? Тэр үнэхээр эзнийг шүтэж байсан юм байх та. Ярьж байгааг нь харвал ихэл юм мэдээд байх шиг. Гүй тэр арай зүүний аянганд итгээд байгаа юм биш үү? Зүүний аянга арай гүй элгүүд. Гүчи энийг арда. Юу юм? Үг нь мах бодоор илэрсэн. Чи номыг ханаас авсан? Шаугийн өрөөнөөс оллоо. Хөөх. Төгс хүчит бурханд итгээд байгаа юм багта. Асуух хэрэг байна уу? Үнэхээр л итгэдэг юм байна. Хөөхдүүд хоорондоо нууцаар ирээд байсанд гайхах юм алга. Битгий уурлаарай. Тэглэгээд асуудал шийдэгдэхгүй шүү. Би дэрлээ. Айр зураа идэх юм авчирлаа. Өөр хэрэгтэй юм байна уу харъя. Бид маргааш. Юу болсон бэ? Энэ юу юм бэ? Юу болоод байгааг тайлбарлая. Ава, битгий уурлаа. Үнэнийг хэлэхэд гадаадд байхдаа би төгс хүчит бурханд итгэж эхэлсэн. Юу гэнэ? Босож ирээд би төгс хүчит бурханы гэрчлэлийг ишээрөө даваалцж эхэлсэн. Чи үнэхээр төгс хүчит бурханд итгэе юу? Тийм ээ. Ава, ээж. Бид яг та хоёрт хэлэх гэж байла. Энэ үнэхээр сайн мэдээ шүү. Есүс эзэн эргэж ирсэн. Тэр нь төгс хүчит бурхны илрэлт. Та хоёр ч бас үнэн замыг судлах хэрэгтэй.
Шауи, шауру. Та нар төрийн бодлогыг сайн ойлгоогүй байгаа юм шиг байна. Хүний шашин шүтэх эрхчлөөний талаар мэдчихвэл коммунист намайг ойлгочих нь гэж бодож байна уу? Би нэгдсэн фронтод өчнөн жил ажиллала. Бүгдийг тодорхой ойлгосон. Хятадын коммунист нам бурхны илрэлд ажиллах хамгаа сэлүү үүсэн яддаг. Засгийн газар христийн шашны гаж урсгал хэмээн яллаж, библийг гаж урсгалын ном тооцож, олон хувийг шатаасан. Хятадын коммунист намын засгийн газар бүх гэр чуулганыг бүхэлд нь оргилохоор шийдсэн. Есүст итгэж байгаа чинь би эсэргүүцсэн. Одоо та нар төгсөвчд бурханд итгэсэн гин. Би энийг яасан ч зөвшөөрөхгүй. Та нар төгсөвчд бурханы талаар мэдэх юм уу? Тэд төгсөвчд бурхан бол ажиллахаар илэрсэн эзэн Есүс сая гар үүхтэй. Үг нь мах өдөр илэрсэн номыг илэрхийлсэн. Эцсийн өдрүүдийн аврагч буюу Христийн илрэлт гэж гэрчилдэг. Хэрвээ энэ зүйл гадуур тарвал үр дагаврын төсөөлөхөд ч бэрх. Коммунист нам аврагч Христ хоёр бол заналт дайснууд. Хятадын коммунист нам Христэд итгэгчдийн шахан авчиж баримтчилгаа зогсоож чадах уу? Чэ мэдэх үү? Хятадын коммунист нам зүүнний аянгад итгэсэн хүмүүсийг төрийн хамгийн аюултай гэмт хэрэгтэн гэж тооцдог. Барьсан болгоно хайр найргүй шийтгэж байна. Тэдний ари халга ашиглаад гаргах хүн ч олдохгүй. Энэ үнэхээр тоглоом биш. Чи сонсов. Та нарт л гэж хэлэхэд төгс хүчит бурхны чуулганы газрын өрснөөс арчихын тулд Төв засгийн газараас маш олон нууц баримт үжиг гаргасан ба зүүнний аянгыг удаа дараа дарж эрс арга хэмжээ авсан. Бэдэж гисэн зүүнний аянгыг хэрхэн дарж хориглох талаар судлан өдөржингөө хуралдах болсон. Зүүнний аянгын хувьд төвийн өдөрлөгүүдийн хандлага тодорхой болсон. Өөрөөр хэлбэл бүрэн хориглох хүртлээр сэргээ буцаан татахгүй. Иймээс та нарыг төгсөвчд бурханд итгэхийг би бүрэн хориглож байна. Та нар сонсов уу? Ава. Хүн төрөлхтний аврахын төлөө аврагчин илэрхийлсэн бүх үнийг номлож гэрчлэхийн тулд зөвний аянга эзний иргэн нэрэлт болон эцсийн өдрүүдэх бурхны илэрэлт ажлыг гэрчилдэг гэдгийг та мэдж байгаа болохоор хятадын коммунист намын хувьд зөвний аянга тэлж дарж баривчилж ял тулгаж байгаа нь хичнээн аимшигтай болохыг ядах юмгүй ойлгож байгаа үсттэй. Бурхныг эсрэг үзэж тэнгэр тэрслэн гэдэг бол аимшигтай нүгэл юм. Нилээд судалсны эцэстээ Би зүүнээ аянга эзэн Есүсийн энэ зөвнөлийг бүрэн илүүснэг ойлгосон юм. Аянга зүүнээс сахилж баруун зүгтч гисэн галбадаг шиг хүний хүүгийн ирэлтийн ч мөн тийм байх болно. Зүүнээ аянган гэрчилж байгаа зүйл бол хүний хүүгийн илрэлт болон ажил юм. Энэ үнэн шүү аваач. Ава, ээж. Төгс хүчит бурхны илэрхийлсэн үгийг та хоёр уншаагүй болохоор зүүнээ аянга яг юу болохыг сайн ойлгохгүй байгаа юм. Хэрвээ зүүнний аянгыг ойлгомаар байвал та нар төгс хүчит бурхны үгийг уншиж энэ нь үнэн буюу бурхны сүнс хүн төрлөختөнд хандаж ихэлсэн айлдвар эдсийн өдрүүдэх бурхны илрэлт ажил мөн үү гэдгийг шалгах хэрэгтэй. Эдгэрийг судлах нь үнэхэр чухал. Аава. Одоо коммунист нама зүүнний аянгын эсрэг иргэдийн сүртэй дан зарлаад байна. Зүүнний аянг бол эцсийн өдрүүдэх цорын ганц христийн чуулган. Энэ бол улс оронч удам угсаач биш. Зүүнний аянгын эсрэг дан хятадын коммунист нам ард түмний заавал төрөх хэрэгтэй гэж юм. Хятадын коммунист нам бүр хориглохоос нааш цэрэгэ татахгүй гэж тунхагласан. Хятадын коммунист нам бурхны эсрэг байгааг бурхан харааж шийтгчэл таарна. Ахын зөв. Түүхэндх бурхны илрэлт болон ажлыг эргэж харвал бурхны эсэргүүцсэн хүн үндэстэн улс орон бүгдээрээ бурхны хараалд өртөж устгагдсан юм билээ. Жишээлбэл 3000 жилийн өмнө Египтийн фараон бурхны эсэргүүцснийхэн төлөө шийтгүүлж амнасаа алдсан. Эзэн Есүс ажлаа хийхээр илэрсний дараа тэрнийг эсэргүүцэж тэрнийг сонгосон хүмүүсийг шахан хатсныхэн төлөө Ромын эзэнт гүрэн бурхны тахлаас олж сүйрсэн. Хятадын коммунист нам бурхны илгээсэн гамшигт өртөн сүрэх нь гарцаагүй болно. Аава. Та олон жил шашин судалсны хувьд энийг мэдж байгаа биз дээ? Хятадын коммунист нам төгс хүчит бурхныг эсэргүүцэж байгаа талаар танд юу бодогдож байна? Зүүний аянг бол энгийн нэг шашин биш гэдгийг бид айлэр толж харсан юм. Эд Есүсийн эргэн ирэлтийг буюу хүн төрлөختний аврахын тулд эцсийн өдрүүдэд аврагч Христ дэлхийдэр биечлэн ирснийг гэрчилдэг.
Хэрвээ засгийн газар төгсвчд бурханы чуулганд сайн мэдээ төгөөж бурханы гэрчлэгийг зөвшөөрвөл удахгүй олон хүн төгсвчд бурханыг хүлэн зөвшөөрөхөд хүрнэ. Гэтэл Хятадын коммунист нам бурхангүй үзлийн нам. Бурхангүй эсрэг үзэлтэй. Хятадын коммунист нам ба бурханд итгэгчдийн хоорондын дайм бол үзэл суртлын тавцсан дээрх тэмцэл юм. Энэ бол ёс суртахууны тэмцэл. Хятадын коммунист нам яаж бурханы илрэл туулан ажлыг хүлэн зөвшөөрөхөв те. Иймээс Хятадын коммунист намын засгийн газар Хятад улсад шашингүй үзлийн ойрхол бий болгохын тулд бүх шашныг устгаж хориглосноор шашны сүсэг бишрэлийг дарж хориглох бодлого барьсан. Энэ бол Хятадын коммунист нам манай улсад ойрхлоо үрд тогтоох цорын ганц арга юм. Хятадын коммунист нам эрх мэдэл төрмөгцөө шашин шүдлгийг хяхаж хориглох бодлого барьсаар ирсэн. Энэ хугацаанд маш олон христэд итгэгчид баримтлагдж шоронд орж үе олон христэд итгэгчдийн гэр бүл сүүрч зарим нь бүр шоронд амь насаа алдсан гэж энэ бол үнэн гэдгийг бид мэднэ. Яагаад улам олон хүн бурханд итгэж байна вэ? Гол шалтгаан нь өвгөн махүдэр илэрсэн ном маш хурдан тарсантай холбоотой. Өвгөн махүдэр илэрсэн номыг уншсан учраас янз бүрийн бүлэглэлийн олон хүн төгсвчд бурханыг хүлээн зөвшөөрөөд байна. Энэ номын хүч үнэхээр гайхалтай. Уг ном дэлхий даяар тархаж улам хүчээ авсаар байна. Энэ л төв үдрлэгийн толгойн өвчин болоод байгаа юм. Төгс хүчит бурханы чуулганыг ориглохоос нааш төв үдрлэг санаа амрахгүй байх. Чаой шавруу. Та нар нэг юм ойлгох ёстой. Хэрэв Хятадын коммунист нам христийн шашин католик зэрэг уламжилт шашнуудыг гаж урсгал хэмээн эж хүргүүгээр тооцож чадж байгаа юм чинь зүүний аянгад яа зөвлөө хандах вүлээ? Сүүлийн жилүүдэд төв засгийн газар зүүний аянгыг бас гаж урсгал хэмээн зарлаж байнгын дайрч тавчлах хориглох арга хэмжээнийхээ байгуулсан билээ. Зүүний аянгад дэтгвэл чи цайчараа бууны ам тагж байгаа тайдал биш гэж юу? Та нар ухаантай юу тэнэг үү? Шауи шавруу. Ави чи ингэж хэлхийг би олон жил юм сонссон. Одоо Хятадын коммунист нам төгс хүчит бурхны чуулганыг дарж хориглохын тулд бүх хүчин чадлаа дайчилж төгс хүчит бурхны чуулганыг буруутгахын тулд бүгднээ зориулж олон нийтийн хэвлэл мэдээллийг хүртэлтэй ажиллаад байна. Гурван өрөө сүмийг хүртэл хоригэлж бүр нураасан. Хятадын коммунист нам шашин шүдлгийг ул үндсээр нутаг гар шийдсэн бололтой. Ави чи ярианаас төгс хүчит бурхны олон итгэгчдийг баривчилсан гэж сонслоо. Коммунист нам төгс хүчит бурхны итгэгчдийг үхэл рүү нийлгэхийг хүсэж байна. Та нар төгс хүчит бурханд итгэвэл эрт орой хизээ нэгэн цагт баригд. Тэгвэл ирээдүйчин балраа зогсохгүй амнаас ч аюулд орно. Ээжээ. Шауи шавруу. Энэ асуудлаар аавынхаа үгэнд орсон дээр та нар төгс хүчит бурханд итгэж болохгүй. Ойлгов уу? Ээжээ. Бүү заваа. Бид бурханд итгэхдээ болгоомжтой байна. Тэгнэ. Эйжэ, ава. Хятадын коммунист нам засгийн эрхэнд гарснаар шашин шүтлэгийг хавчиж, Христ католик шашныг хэрцгээр нухчин дарж, олон итгэгчдийг баривчилж хөнөөж байна. Маш олон жилийн туршид Хятадын коммунист намын бодлого улам эрчимдсээр байгаа. Энэ нам бурханы хараалт өртөд удаж байна. Хятадад тасралтгүй үргэлжлэх гайхамшигыг харалта. Хятадын коммунист нам бурханыг эсэргүүцэж тэнгэр тэрсэлж, Хятадын ард түмэнд гай зовлон авчирч байгаа нь. Коммунист нам засгийн эрхэнд гарснаас хойш манай улс гай зовлонд өртсөн. Энийг энэ нам яасан ойлгодгүй юм бэ? Байгалийн гамшиг тохиолдох үед эртний хад хүлцэл өчтдөг байсан. Коммунист нам эртний хадаас хамаагүй хоцорсон сэтгэлгээтэй. Тэнгэр бурхан ард түмнийхээ хүслийг тоож байгаа ч юм алга. Одоо Христос католик шашныг гаж урсгал хэмээн ичхүр санжуургаа буруутгаад эхэллээ. Хамгийн жигшмээр нь энэ нам ариун библийг гаж урсгалын ном гэж зарласан. Хятадын коммунист нам бурхан бурхны үг ажлыг яагаад нүгэл мэт үзнэ вэ? Энэ нь Хятадын коммунист нам хэтэрхий муу ярим болохыг харуулж байна. Яг үнэн. Ава, ээжэ. Коммунист намыг сатанч Карл Маркс үнэлсэнийг би мэднэ. Сатанизм бол хамгийн аадгийн гаж урсгал юм. Хятадын коммунист нам яагаад юм уу ярим бэ? Энэ бол коммунист Маркст итгэж тэрнийг шүтэж байгаатай шууд холбоотой.
Коммунист нам бол бурхан дэрсэлсэн хэсэг бүлэг бурхангүй үзэлтэй чөтгөрөд. Уламжлалт шашныг буруутгах учир шалтгаан юунд байна вэ? Ариун Библийг гаж урсгалын содөр хэмээн зарлах ямар үндэслэл байна? Зүүнний аянгыг гаж урсгал хэмээн буруутгах ямар үндэслэл байна вэ? Энэ нь марксист, ленинист бурхангүй үзэл, коммунист үзэл сурталд үндэслэлсэн биш гэж юм. Коммунист нам яагаад эцсийн өдрүүдийн бурхны анжилыг галзуурсан мэт буруутгах нь вэ? Эцсийн өдрүүдийн Христ болон тэрнийг дагагчдыг уг нам яагаад хамгалан ирч хааж баривчлан вэ? Төгс хүчит бурхны илрэлт болон ажлыг буруутгахын тулд олон нийтийн эвлэл мэдээлэл ашиглан элдвийн худлаа цоорхол тарах кампанд ажил яагаад явуулаад байгаа юм бэ? Энэ нь үхлээ дуудаж байгаа хэрэг биш үү? Бурхан дэрэслэснээр булшаа өөрсдийн гараар ухаж байна. Библиэд ийм баримтуудын талаар өгүүлсэн байдаг юм. Херод хаан Израилийн хаан Бетхелем төрснийг дуулаад тэр хотын 2-оос доош насны бүх өвгүүдэд цааслах тушаалыг өгсөн байдаг. Христ энэ дэлхийг захирахыг хизээ зөвшөөрөхгүй байсан. Төгс хүчит бурхны чуулганыг ингэж хайр найргүй хавчиж хоригдлж Христийг намнаж дагагчдын устдахаар улаарч байгаагийн гол учир гэвэл хятадын коммунист нам Христ дахин энэ дэлхийг захирахаас маш их айж төгс хүчит бурхны илэрхийлсэн үнийг хүндрэлтэй хүлээн авахыг ихээс хамгийн их айж байгаатай холбоот. Ава. Христийн илрэлт бол бурхны сүнсний ажил. Хүмүүсийг аврахын тулд бүтээгч дэлхий дээр ирсэн явдал гэдгийг коммунист нам үннээс ойлгодгүй хэрэггүй. Тийм шүү. Коммунист нам юуг эсэргүүцж байгаагаа мэдчихэе юу? Гай гамшиг хангалттай биш үү? Коммунист нам бурханд эсэлж улс орон ард иргэд аюулт учруулж байгаа юм биш үү? Чаави. Хятадын коммунист нам Христийн шашныг, Библийг яагаад гаж урсгалын содөр хэмээн үзэж байна вэ? Библи бурханы илрэлт болон ажлыг тунхаглаж гэрчилдэг. Эдэн мянган жилийн туршид Библийн нөлөөнөө суулж улам олон хүн бурханд итгэсэн юм. Христийн шашин Библи байгаа цагт марксист, ленинист бурхангүй үзэл хувьслын онол оршин тогтнож чадахгүй. Иймээс хятадын коммунист нам Христийн шашныг дайсна хэмээн үзээд байгаа юм. Ерөөсөө зөнгөрөө Библийг гаж урсгалын содөр гэж тооцдог. Ялангуяа эзэн Есүс эргэн ирснийг гэрчилж буй зүүнний аянган хятадын коммунист намын хувьд хамгийн аимшигтай зүйл юм. Хятадын коммунист нам аврагч Христ хоёр бол занал дайснууд. Шашны сүсэг бишрэлэг орж гэр чуулгануудыг хаахын тулд бүхнийг хийхгүй чадах уу? Төв хорооны байгуулдаг хурлууд, нууцаар гаргаж буй баримт бичгүүд, шашин хурдцтай хөгжил нь коммунист намын засаглалд хямрал авчирж байгааг гэрчилж байна. Төв хорооноос хятадын коммунист намын гишүүд төрийн албан хаагчдыг бурханд итгэхийг бүрэн хоригдсноо дахин давтаж байна. Хятадын коммунист намын боловсрлыг бидхи март. Хятадын коммунист намын гишүүдийн үр хүүхэд марксизм, ленинизмд ба Мао Зэдүүний үзэлд итгэх ёстой. Бурханд итгэх бүрэн хориотой. Бурханд итгэвэл хятадын коммунист намаас урамж байна гэсэн үг. Хятадын коммунист намын гишүүдийн хүүхдүүд намаа хүндэлж, дагаж, үргэлж намдаа харьяалагдах ёстой. Та нар мэдэх үү? Төгс хүчит бурханы илэрхийлсэн үг нь мах өдөр илэрснийг тунхаглаж гэрчилснээс хойш хятадын коммунист нам үг нь мах өдөр илэрснийг дэлхийд дахин тараахаас айж байнгын бэлэн байдалд байдаг болсон. Иймээс засгийн газар зүүнний аянгыг хавчиж баримжуулахар гарцгааж төгс хүчит бурхны чуулганыг бүр мөсөн хориглохоор зорж байна. Та нар юу ч гэж хэлсэн коммунист намын эрхэнд байгаа. Коммунист нам оршиж байгаа цагт та нар бурханд итгэж болохгүй. Бээж гэсэн хятадын коммунист намын шашин шүтлгийг хориглож байгааг дэмжихгүй байгаа. Гэхдээ би юу хийв? Би коммунист намын гишүүн. Энэ намаас амьдралаа залгуулж байгаа хүн. Би намаа хүндэтгэж дагах ёстой. Хэрвээ би хятадын коммунист намын албан тушаалтан биш байсан бол гэр бүлээ яаж тэжээх вүлээ? Өнөөдөр бидний эдэлж байгаа эдгээр зүйл хятадын коммунист намаас ирдгүү гэж юм? Та нар энийг мартаж болохгүй. Аа. Тийм ээ. Ава. Таны өнөөдөр ярьснаас үзвэл хятадын коммунист нам юу хийж байгааг та бүгдийг ойлгодөг юм байна. Гэхдээ та цээрлүүлэлтэнд итгэдэггүй. Хэрвээ та коммунист намыг дуурайж нүгэл үйлдэж бурханд итгэжтэй хор үргэх юм бол цээрлүүлэл өртөхөөс аргагүй аимшигт нүгэл үйлдэж байна.
Ава. Хятадын коммунист нам бол бурхангүй үзэлтэй нам. Бурханы эсрэг сатаны дэглэм. Энэ нам бурханыг зөвшөөрч байгаагүй. Айлч болгон үнэн аль нь гаж урсгал гэдгийг шийдэх ямар чадвар энд байдгийм бэ? Үнэ ава. Тэнгэр газар дээрх бүх зүйл хүн төрлөختөн хүртэл бурханаар бүтээгдсэн. Бурхан бол бүтээгч. Бүх ертөнцийн бүтээгч л хамгийн дээд эрх мэдэлтэй. Зөвхөн бурхан бол үнэн. Тэрний ажил илрэлт бол үнэн зам. Төгс хүчит бурхан бол хүн төрлөختний шүүж аврахын тулд үннийг илэрхийлэхээр ирсэн эцсийн өдрүүдийн аврагч болох Христийн илрэлт бие махбодтой болсон бурхан юм. Ийм ээж. Хятадын коммунист нам төгс хүчит бурханы илрэлт ажлыг зөвшөөрч хөлөө авахас татгалцахаар үл барам бурхан тэрсэлж яллаж байна. Энэ харгас үйлдэл биш гэж юм. Хятадын коммунист нам нүгэл үйлдэж байна. Энэ бол бурханд хамгийн их тэрсэлдэг үннийг жигшдэг сатана дэглэм. Гаж усгал гэж яг юу вэ? Бурхан тэрсэлж эсрэг ажиллагаа явуулдаг альва улс төрийн нам бүлэглэлийг гаж усгал гэж тайлбарлуул зохино. Хүн төрлөختний тойролдуулж ялзруулдаг муу ерийн сүнс чөтгөрүүдийн байгуулга гаж усгал тооцогдно. Материализм, ховьсгал, бурханы илэрхийлсэн үнний эсрэг худал хуурмгийг сурчлагч нам байгуулга бас гаж усгал. Ава, та одоо аль нь гаж усгалыг ойлгосон байх. Коммунист намын үзэл сурталын онол бол гаж урсгалын төрөгдөл. Хятадын коммунист намын хийж байгаа бүхэн бурхан тэрсэлсэн асар хэцгий чанартай. Хятадын коммунист нам жинхэнэ муу ёрийн гаж урсгал юм. Ава, ээж. Би махбодтой осон төгс хүчит бурхан хүн төрлөختний цэвэрлэж, үннийг илэрхийлэхээр эцсийн өдрүүдэд энэ дэлхийд ирсэн. Энэ бол харанхуй ертөнцийг гэрэлтүүлэгч жинхэнэ гэрэлтэй адил бөгөөд хүмүүс тэрхүү гэрэл зөвхт байдлыг харуулахар энэ дэлхий дээр буун ирж. Коммунист нам яагаад эцсийн өдрүүдийн Христ болох төгс хүчит бурхны ажил илэрлэлтийг буруутгаж ухаангүй эсэргүүцэн вэ? Христийг ул мөргөө устгах төгс хүчит бурхны чуулганы коммунист нам яагаад зогсоох нь вэ? Энэ бол Тэнгэрийн эсрэг дур зоргоор авирсан том босромог үйлдэл юм. Яагаад альфа зүйл эерэг үннийг эзэмшсэн байх тусам коммунист нам буруутгах нухчин дарахыг оролдож бүрэн хаах хүртлээр зогсдгүй болоо? Коммунист нам амар биш гэж үү? Жинхнээсээ муу ёрын нам гаж урсгал биш гэж үү? Ава, ээж. Төгс хүчит бурхны чуулган Христийг дагаж, түүний илрэлт ба ажлыг гэрчилж, төгс хүчит бурхны илэрхийлсэн бүх үннийг намладаг. Тэдний үйлдэл үнэхээр зөв. Хятадын коммунист нам бурхан цолоотой мэтэрсэлж, Христийг гэрчилж дагдаг хүмүүсийг харгас хэрцгээр мөрдөж баривчилж байна. Ингээр чинь бурхны хараалд өртөхгүй яах юм? Энэ нам хятадын хүмүүст асар их гайд үтгэр авчирч байна. Хятад тохиолдсон бүх гамшигт явдал коммунист нам бурхан тэрсэлтэнтэй шууд холбоотой. Ава, ээж, бидний хэлсэнтэй санал нэг байна уу? Коммунист нам засгийн эрх барьж үйл хилүүдэд нэлээн олон буруу зүйл хийсэн. Энгийн хүмүүсийн зүрх сэтгэлд хятадын коммунист нам аврагч биш. Улаанаар хайртайж аванч байха болсон. Энийг миний сэтгэл зүрх мэдэрч байна. Ямар та ч хятадын коммунист нам засгийг эрх барьсан хэвээр л байна. Шаардлагатай бол бүхний хэдэг нам бол ховьсгалт нам юм. Хэрвээ чи төгс хүчит бурханд итгэвэл хэдэдж баримтлагдаж тэрч бүхэл амнасаач алдах магадлалтай. Иймээс өөрсдөө чинь төлөө төгс хүчит бурханд итгэхийг чинь би хязгаарч зөвшөөрөхгүй. Ухаантай хүн орчиндөө зогцдог. Бууны ямыг цээжээрээ таглаж болохгүй гэдэг үг байдаг таадил. Та нар миний санааг ойлгов уу? Ойлгомжтой хэлсэн гэж бодож байна. Коммунист боловсролын систем, марксизм, ленинизм ба мау зэдэний үзэлд итгэхийг зөвшөөрдөг. Бурханд итгэх хатуу оройтой. Коммунист намын гишүүдийн хүүхдүүд намаа сонгож, намтайгаа цугл явдаг. Тэд хизээж Христийг хүлээн авч дагаж гэрчилж болохгүй. Коммунист намын гишүүд намдаа эц төгсгөлгүй үе дамжин итгэх ёстой байдаг. За, болж байна.
Уэйгу, маргааш бид цалихинд гарна. Алив, ээжтэйгээ машинд юм ачи. За гарц хаяа бүгдээрээ ханд юм ачи. Хурдлаа хүмүүн, хурдла, яваарай. Шауи шауру. Авчин таанарын төлөөл ийм зүйл хийлж байна. Таанар сонсох ёстой шүү. Коммунист нам ямар ч муу юм хийж чадна. Зүүний аянгад итгэснийхээ төлөө баримтлаг бол авчин ч таанарын төлөө юу ч хийж чадахгүй. Сонсов. Ауи, наашир, шатар нүй. Дэгээ, айта шатарыг мүнч үдөө доголсан гүйдээ. Ох, бүнөөдөр цаг агар мүн цайхан байшу. Абид хоэрн таанартагаа сайхан амархийг мүнчийг хүссэндээ. Эжээ, та яагад өмөн хэлдгүй байсан бээ. Харнтэй? Таанар танда ал ажилдээрээ завгүй байдаг. Амралтый өдөр орж барагчин арахгүй. Таанар надаасч завгүй байхын байна шүүдээ. Амралтый өдрөөр үргэлж гарч яваад чи ингээд юу хийгээд байна вэ? Таанар цоглаанд очоод байна уу? Төгс хүчит бурханд итгүүлэхгүй байгаа нь та нарын сайн сайхны төлөө л хийж байгаа хэрэг. Коммунист намын гишүүний гэр бүл марксизм, ленинизм, маус зүүний үгэнд л итгэх ёстой гэж би танарт дандаа л хэлдэг. Бурханд итгэх нь байж болзчгүй зүйл. Коммунист нам төгс хүчит бурханы чуулганыг ингэж хавчиж буруутгаж байна. Гэтэл та нар тэр шийдэглийг худлаа санаанаасаа зохиосон юм шиг л бодох юм. Би тэгвэл нэг юм асууя. Улс дэлхийн дахиныг цочролд оруулсан 5 дуусарын 28-нд болсон Шандууны Жайоныг юу гэж тайлбарлах вэ? Эцэст нь энергийг нээлттэй шүүхээр шүүсэн. Шандууны Жайоны хэргийг гарсны дараа засгийн газар гэр чуулгануудыг устгахаар улам л эрчимтэй ажиллаж, төгс хүчит бурхны чуулганд эрс арга хэмжээ авахын тулд цагдаа юу хэрэглэж, төгс хүчит бурхны чуулганы гишүүдийг эрен хайж баримтлах ажлыг өргөнөөр хийсэн. Шандууны Жавьяны хэргийн талаар хүмүүс асар ихээр эргэлзэж, энэ нь Хятадын коммунист намаас бурхны чуулганыг нугчин дарах үйл ажиллагаагаа ард түмнэр дэмжүүлэхээр зохиосон хиймэл хэрэг гэдэгт итгэж байсан ч, Хятадын хэвлэл мэдээллийн хэрэгслүүд энэ баримт үнэн эсхийг шалгалгүйгээр шууд л олон нийтэд мэдээлсэн. Энэ нь ч дэлхийн зарим улсад нөлөө үзүүлсэн. Шандууны Жавьяны хэргийг чи яаж ч үгүйсгэсэн хамаагүй. Олон хүн коммунист намд итгэсэн хിവэр л байгаа. Эмээс Шандууны Жавьяны хэргийн талаар юу бодож байгааг чинь мэдмээр байна. Ава, зохиомлоор бий болгосон Шандууны Жавьяны хэргээр Хятадын коммунист нам дэлхийн улс орнууд ихэр удаан хурж чадах вэ? Энэгээр Хятадын коммунист нам зайлшгүй мөх хөв заяагаа аварч чадах уу? Тухайн үедээ Шандууны Жавьяны хэрэг дотоод гадаадад нэлээд нөлөө үзүүлсэн. Энэ нь мөн анзааргүй олон хүний хуучд өнгөсөн. Гэвч хар үйл нарыг үүр таа чадна гэж юу? Кэрэний далавч нарны туяаг халахж чадна гэж юу? Залим их нуун далдалт бол ердөө л дүр зурих. Худал бол худлаараа л үлддэг. Хэзэж үнэн болдгүй. Олон жилийн туршид Хятадын коммунист нам улам нэр хүндээ алдаж, ялцарч худал хуурмаг залим ихний хэрэгс хэтрлээ. Хятадын коммунист нам дотоодод ч гадаадад ч нэр нүрэ алдсан. Худал хуурмаг залим их дангаараа Хятадын коммунист намыг аварна гэж юм. Дэлхийд ирэх улам олон хүн Хятадын коммунист намын мөн чанарыг олж харж байна. Одоо тэдэнд хэн ч итгэхгүй. Хятадын коммунист нам нэр хүнд муутай, бурхан гүйцэлтэй нам. Таны нүгэлт бүлгэл ба энэ дэлхийд бурханд хамгийн их тэрсэлдэг нүгэлт хүчин. Хятадын коммунист намын шүүх бол сатаны шүүх. Тэгэхээр ийм шүүхээр шүүлгэсэн хэрэг шударгасан нийцхүү. Хятадын коммунист нам бол нэг намын дарангуй л Хятад улсад бий даасан шүүх алга. Хятадын коммунист намын шүүхчдэд хараат бус байдал байхгүй. Тэд авсан тушаалахаа дагуу засгийн газрын хүслээр хэрэг шийдэж байна. Энэ бол тодорхой болсон баримт. Хятадын коммунист намын шүүхээр шийдэж байгаа хэрэгүүд бодит баримтыг хойвуулсан, харийг цагаан болгосон, учир утгагүй шүүлтийг туулдаг. Олон жилийн туршид улс төрийн тэмцэл, улс төрийн засаглалд оролцсон, ард түмний үзэл бодлыг хайрцаглах ажилдаа хамаг анхаарлаан тавьж байсан. Энэ ажилдаа сөрхийг нь яана. Хятадын коммунист намын шүүхээр Шандууны Жавьяны хэргийг шүүхэд би хизээч төгс хүчит бурхны чуулгантай харилцаж байгаагүй хэмээн тодорхой мэдүүлсэн байдаг. Төрийн нугчин дарж байгаа зүйл бол зөвхөн Жав Вэшаны итгэдэг төгс хүчит бурхан.
бидний итгэдэг төгс хүчит бурхан биш. Хэрэгт сэжиглэж ирсэн этгээдүүд ч өөрсдөө төгс хүчит бурханы чуулганд хараалагддаг. Хүлэн зөвшөөрөхгүй учраас чуулганч тэднийг мэддэггүй байсан. Хятадын коммунист нам яагаад баримт төшчөөж болоогүй юм бэ? Баримт нотлогоо байхгүй байхад шүүгч яагаад сэжигтнүүдийг төгс хүчит бурханы чуулганд хамааруулахар хичээгээд байсан юм бэ? Энэ бүхэн зохиомол хэрэг биш гэж юу? Ходол хуурмаг залмих биш гэж юу? Одоо хятадын коммунист намын хэвлэл мэдээллийн хэрэгслэр явуулж байгаа мэдээнд хэн ч итгэхгүй болсон. Тийм ээ. Ава, та коммунист намд өчнөө олон жил ажилласан учраас энэ бүхнийг надаас илүү ойлгож байгаа. Шандоны Жаяны хэрэг хятадын коммунист намыг засгийн эрхэнд үлдэхэд тусалж чадна гэж бодож байна уу? Ава, сурвалжлагчаар хэдэн жил ажилласны хувьд би эдгээрийг ойлгож байна. Альва шашин шүдлэг ардчилсан хөдөлгөн үндэсний тэмцлийг нухчин дарахын өмнө хятадын коммунист нам ард түмний сэтгэлийг цочоохын тулд зохиомжил хэрэг үүсгээд дараа нь цус төлөлтэй хийдэг. Авилахын эсрэг шударга ёс. Ардчлал эрх чөлөөг уриалан гарсан 4 дугаар сарын 4-ний оюутны хөдөлгөөнийг санаа л та. Хятадын коммунист нам нэр нь үл мэдэгдэх хэсэг хүмүүсийг оюутан болгож үжиглүүлээд зодоон цохон хийж шатааж цэргийн машинуудыг унгааж эмх замбараагүй байдал үүсгэв дээ. Ингээд оюутны хөдөлгөөнд хувьсгалын эсрэг пайд зүүж бослохыг улам гаруулсан нь коммунист нам уг бүлгийг хилмигдүүлэх шалтак болсон билээ. Ингээд тэр оюутнууд харигслалаар нухчин дарагдсан. Хэд мянган оюутныг буудан хорооч танкар дайрсан. Ингээд коммунист нам дэлхий дахиныг цочоож хэдтийн ард түмнийг айлгасан тэнминий цус тэргээд эхэлсэн юм. Төвдөх олон нийтийн тэмцлэг хятадын коммунист нам ийм л аргаар дарсан. Тэмцэл хийж байгаа олон ард түмнийг баривчлаад харин дараа нь аллах үйлдэх хулгай дээрэм хийх хүмүүсийг албаар шуургуулж төвдийн эсрэгүү бослохыг дарах нэрийн дор зэвсэгт хүчнээ дайчилсан үе олон хүмүүсийг устгасан. Худал хэлэх, баримтыг гуйвлах, хуйвалдаан хийсний дараа хэрцгийгээр нухчин дарах ажиллагаа явуулдаг нь тэмцлийг үгүй хийх зорилготой хятадын коммунист намын энгийн нэг арга юм. Шаандны, Жавьяны хэрэг коммунист нам төгс хүчит бурхны чуулганы харгас хэрцгийгээр хавжиж мөрдөж байгааг ард түмэнд ойлгох хөрс. Энэ бол хятадын коммунист нам шашны хавчин мөрдсөн том хэрэг. Ава, та коммунист намын системийн нэг ажилтан нь болохоор тэдний ажлын арга барилын талаар биднийс илүү мэднэ мэдтэй. Айда, би коммунисттай өчнөө жил хамт амьдарсан хүн шүү. Хятадын коммунист нам гэж юу болохыг 10 хуруушгээ мэднэ. Намын ажилтан нь Нана нэг л эхэмсэг сүртэй улс. Цаана муу муухай бүхнийг бас бизнесийн хэлцлүүдийг хийдэг. Жаояны хэргийн талаар ярих ч хэрэггүй. Коммунист чүүхэн шүүсэн хэрэгт шударгах зүйл байхгүй. Бүх хэргийн ард хэл хахуул 8 арилжаа байна. Шашин ба үндэсний цөөхтэй холбоотой хэргийн ард үргэлж улс төрийн сонирхол байдаг. Хятадын коммунист намын бүх муу үйл улам олон хүн дээр давтагдаад ирэхээр Жаояны хэргийн худал хуурмаг удахгүй ил болох бах. Хятадын коммунист намын үйлдэлийнх нь ард ямар бодол нуугддгийг ийм гэрхэ болж харна гэж бодсонгүй. Та нар аргагүй л том болжээ. Гэхдээ та нар гэнэ томоогүй хивээр байна. Бохимдлаа барьж дээлээгүй залуусын тарсан 1989 оны 6-р сарын 4-ний өмнө дараа юу болсон юм? Тэд бүгдээрээ дарагдаагүй гэж юу? Зарим нь амь насаа алдаж шарахтаж, нөгөө эсхэн шоронд орж, үлдсэн нь гадаад руу дөрөвсөн. Хятадын коммунист намын эсрэг хэн тэмцэж чадсан юм? Жао Яны хэрэг хэлс шударга бус ууж, тэгэд юу гэж? Хятадын коммунист нам маш олон шударга бус хэлс хэрэг зохиосны нэлээдийг хүмүүс мэддэг. Гэхдээ энэ асуудлыг хэн шийдэх юм? Хятадын коммунист намын талаар хэн юу хийж чадах вэ? Хятадын коммунист нам юунд итгэдэг гэж? Юунд? Хятадын коммунист нам бол хувьсгалт нам. Энэ нам худал хуурмаг хүчирхийлэлд итгэдэг. Эрх мэдлийг ч хүчээр авна. Хятадын коммунист намын сэтгэлгээ бол будал зүйлийг 1000 удаа давтахад үнэн болдог. Тэдний үгэнд хэдэн хүн эргэлзэж үгүй үсгэж идэхгүй байх нь
Хятадын коммунист намд ямар ч хамаагүй. Зүгээр л худлаа ярьж хуурам мэгэлгээ үргэлжлүүлнэ. Зорилгодоо хүрч түргэн үр дүнд хүрчил байвал ямар үнээр байх нь хамаагүй. Хүмүүс бослог юм уу, чагсаал хийвэл тэд танк их бүү хэрэглээд шийдчихнэ. Шаардлага тавал атомын бомбог буужин зэвсэг түвшний ашиглана. Засаглаа тогтоон барихын тулд Хятадын коммунист нам ямар ч арга ашиглахад бэлэн. Жавьяны хэргийг олон нийтэд зарлмагцсан. Христэд итгэгчдэг ямар ч үнээр хамаагүй барьж хориглохын тулд асар олон зэвсгэлсэн хүчийг даачилсан. Хэн тэднийг цогсоох вэ? Хэн эсэргүүцэд зүрхэлсэн бэ? Гадаадынхан Хятадын коммунист намын босромг ажлыг мэдсэн ч гэсэн тэд юу хийж чадах юм? Хятадын коммунист намд барууны ардчилсан хүчнийг буруу шах хүчнэн арга бий. Тэд мөнгөөр бүхнийг шийддэг. Бэлэг авсан нь эрх чөлөөгөө худалдаадаг гэдэг үг бий. Хятадын коммунист намыг улам цөөн улс буруу шааж байна. Хятадын коммунист намын эсрэг хүчнүүд дуугархаас айдаг боллоо. Яаж ч бодсон Хятадын коммунист нам засгийн эрхээ барьж арил байх болно. Хятадын коммунист нам засгийн эрхэнд байгаа цагт бурханд итгэгч та нар чөлөө тавина гэж сансны гарц. Хятад дахь бурханы илрэлт ба ажлыг Хятадын коммунист нам жигшиж хориглох нь гарцаагүй. Хятадын коммунист нам Хятад улсад бурхангүй ноёрхол тогтоож чадах эсгээс үл шалтгаалan нугчин дарж баримтлага хийж болохгүй. Би энийг олон жилийн өмнө ойлгосон. Иймээс би та нарыг төгс хүчит бурханд итгэхийг чинь улаан эсэргүүцэд байгаа юм. Та нарын төлөө ингэж байгааг ойлгохгүй байна уу? Чавро. Нашир. За. Ава. Та үнэхээр коммунист намыг сайн мэдэх үү? Коммунист нам маш ярын мөмөртлөө улам л хөвжин зэцгэлж, тэдний хинч загсааж зүрхэлдэггүй. Энэ арай өөрд засгийн эрхэнд байна гэсэн үг биш үсттэй. Эзэн Есүс ажлаа хийхээр гарч ирэхдээ Ромын дэглэм тэрэн тэрсэлж буруутахын тулд бүхнийг хийсэн. Тэгтэл нөгөө бүх бат засгийн газар бурхны явуулсан дагтлаас болж эцэст нь сүнсэн бидтэй. Дэлхий дээр ямар ч хүч байсан бурхан тэрслэх буюу бурхны эсрэг үйлдэл хийвэл бурхан тэдний өршөөлгүйгээр устгах болно. Бид эрх мэдэл, нийгэмд эзлэх байр суурь, нүгэлтэй эрх мэдлийг бүрж дэмжихгүй. Учир нь бурхан бүхний захирдаг. Бурхан тэрсэлсэн бүхэн үгүй болгоч амтай. Ава. Бид Хятадын коммунист намын хорон муухай явдлыг харсан учраас чөтгөрийн мөн чанарыг олж хараагүй байж болно. Коммунист нам яагаад бурханд үгсөхгүй тэрсэлж тэрний сонгосон хүмүүст хор учруулдаг вэ? Дээр үед эзэн Есүс Библиэд ингэж хэлжээ. Энэ бол ёрын муухийнхэн. Энэ бол ялалт бөгөөд хүмүүсийн үйлс ёрын муу учраас гэрэл дэлхийд ирэхэд тэд харанхуй гэрлээс илүү хайрласан юм. Учир нь үйл хэрэгэн зэмлүүлэх вэ гэсэндээ муу гүйлддэг хүмүүр гэрлэг үзэн ядаж гэрэлд гарч ирдэггүй. Бас Библиэд бүх дэлхийн ертөнцийн ёрын муугийн дотор очтгоо гэж байдаг. Хятадын коммунист нам төгс хүчит бурхны чуулганы яагаад ухаангүй эсрэг үзэж буруутгах нь вэ? Гол шалтгаан нь Хятадын коммунист нам ард түмэн төгс хүчит бурхныг хүлээн авч тэрнлүү эрэлхий гэж айж байгаа юм. Коммунист намын эцсийн өдрүүдийн төгс хүчит бурхныг хүлээн авсан улс орнуудаас их болгоомжилж буй. Хятадын коммунист нам төгс хүчит бурхны илэрхийлсэн үнэн дэлхийд зарлан тунхаглагдаж хүчин авч бурхны хүсэл ертөнцийн даяар биелэхгүй гэхээс хамгийн их айж байна. Эннэс үзэхэд Хятадын коммунист нам үнэн болон бурхны илрэлт ажиллаас айж харанхуй дэх хүн төрлөлтний гэрэл түлэх жинхэнэ гэрэл илэрхээс хамгийн ихэр имиж байгаа. Учир нь төгс хүчит бурхны үгийг зарламгцсан. Эцсийн өдрүүдийн төгс хүчит бурхны ажлыг хүлээн авах хүн олон гарч ирнэ гэдгийг коммунист нам мэдэж байгаа юм. Иймээс коммунист нам төгс хүчит бурхны дагагчдыг хахан хавчиж мөрдөж байна. Хятадын коммунист нам тэнгэр тэрсэлдэг ба тэд бол бурхан үнэн болон шударга ёсны дайсан юм. Ава, та коммунист намыг хамгаалж, бурхан тэрсэлж, бурханы сонгосон хүмүүсийг хайхан хавчсан. Энэ бол бурханы зан чанарыг уурлуулсан жигшмээр нүгэл мөн. Энэний төлөө шийтгүүлэх гэмтээ. Бурхан тэрсэлсэн бүхэн үгүй болж, бас тамд очих учиртай байдаг. Ава, та энэ үннийг ойлгох ёстой. Чаоуи минтэй. Хятадын коммунист намаас төгс хүчит бурхны чуулганыг хихаж хавчин мөрдөж буй үндсэн шалтгаан юу болохыг чи маш сайн мэдж байгаа. Яг үнэндээ гүн төрлөлтнийг аврахын тулд Христ эцсийн өдрүүдийн ажлаа хийхээр илэрсэн учраас төгс хүчит бурхны чуулганыг хавчин мөрдөд байгааг би мэдсэн.
Учир нь үгін махуатар элдерсін номи нөлөө асар ехим. Хэрэв хэдтэн комнист нам хоригдох мүрдэг шийдвэр гаргааг үл, түг сүүчид бурхны хэдэн хэдат хүн үлэ ахуэсны хэнчилж мэдэхгүй. Тэгсэн бол үр дагуэр нь аймшигтэй байхуэлэ, хэнчинэг ойлгэн. Гэвч, бурхан тэрсэсны төлөө там дочинэ гэж чинэ хэлсэнд би итэгдэгүй. Там хаан өвэдгийг хэм мэдхийм, тэр чин ямар шүү харагдэдхийм. Ерөн бурхан бодтоор оршдог гэдгийг ч би мэдэхгүй. Бурхан байдаг гэдгийг би хүлээн зөвшөөрдөггүй. Ингээд бурхан хаана үдгийм? Бурханыг хэн харсан юм? Төгс хүчит бурхан үнэхээр бурхан юм бол хятадын коммунист намайг харгас хэрцгийгээр хяхан хавчиж дайрч давшилж байхад яагаад газрын өрснөөс арчихгүй байгаа юм? Гэрэв бурхан бүхнээс үчтэйг харуулаад коммунист намайг устгах юм бол тэр бол жинхэнэ бурхан. Энгийн тохиолдолд хүн төрлөктөн төгс хүчит бурханыг жинхэнэ бурхан хэмээн хүлэн зөвшөөрөх ёстой. Хятадын коммунист нам хүртэл аргаа урж шүтгэс өөр аргагүй болно. Ийм бурханд хэн тэрсэл хэм? Гэтэл үнэн хэрэгтэй юу болов? Хятадын коммунист намын цагдаа бурханд итгэгчдийг эн тэндгүй баривчилж байна. Маш олон итгэгчид чоронд орж, тамлагдж, зэрэмдэглэгдэж байна. Өчнөө олон хүн амьнасаа алдлаа. Гэтэл танаа бурхан тэднийг аварсан уу? Ийм байхад та нарыг итгэдэг бурхан үнэн гэдэгт хэн итгэх юм? Би лав та нарыг ойлгохгүй байна. Итгээд байгаа бурхан чинь үнэн нүү худлав? Өөрсдөө ч гэсэн энэ асуултанд хариулж чадахгүй байх. Ийм байхад та нар таник биш гэж юу? Итгэдэг бурхан чинь үнэн гэж хэлэх ямар үндэслэл та нарт байна уу? Тэрийг тодорхой тайлбарлаж чадах уу? Аава, та бол туршлагатай хүн. Бурхан байдаг гэсэх талаар та нэр мэдэхгүй гэж юу? Дэлхийн ертөнцийн бий болсноос хойш. Сатаны ялзралд тавцсан хүн төрлөختнийг аврахаар бурхан уран үе шаттай ажиллах хийсэн. Хуйлын нэр үе ба нэгүсэлэн нэр үе дэх ажлыг Израиль ба Евдад хийсэн. Энэ хоёр үе шатанд тэрний олон үгэ иш үзүүлэгчдэр дамжуулан илэрхийлэгдэж ариун Библиэд бичигдсэн. Хүн төрлөктнийг цэвэрлж аврахаар ирсэн эцсийн өдрүүдэх бие махбодтой болсон бурханы илэрхийлсэн бүхэн нэг. Уг нь махбодтой илэрсэн намд тэмдэглэсэн болно. Ажлын энэ гурван үе шатанд бурхан хүн төрлөктнийг аврахын тулд хоёр удаа бие махбодтой болсон. Эхний удаа бурхан эзэн Есүсийн бие махбодтой болж золин аврах ажлаа дуусгахын тулд цавдлагдсан. Энэгээр бүх ертөнцийн дахин зэргсэн. Есүсийн сайн мэдээ ертөнцийн хязгаар хүртэл түгж айл бүхэнд хүрч өрх гэрийн нэр болсон билээ. Христийн шашин чуулганууда бүх газар нутгад бий болгосон. Маш олон хүн христийн шашинд итгэдэг. Эцсийн өдрүүдэд бурхан махуд болсон. Энэ нь төгс хүчит бурхан ба. Тэр шүлтийн ажлыг хийсэн юм. Энэ нь бас бүх ертөнцийг сэрэж байна. Төгс хүчит бурханы илэрхийлсэн үг нь махбод төр илэрсэн нам хүмүүс тунхаглагдаж батлагдаад байна. Үннийг хайрладаг бурханы илэрэлтийг хайдаг хэн бүхэн Библ болон үг нь махбод төр илэрснийг унссанаар бурханы дуу хоолойг сонссон. Бурханы илэрэлт ажлыг хараад тэд бурханы оршин тогтнол болон хоёр халыг тодорхойлсон юм. Аа. Та бурхан оршдог эсэхийг мэдэхгүй байгаа юм чинь бурханы ажлыг хайж судалбал яасан бэ? Амьдралынхаа туршид шашинд итгээгүй үл итгэгчд хүртэл Тэнгэр хүний хувь зайг шийддэг, хүн хийдэг, бурхан хардаг, хүн хүсдэг, бурхан өгдөг гэсэн мэрэг үгс гаргасан. Мөс чанартай хэн бүхэн цэрлүүлтийг хүлээн зөвшөөрдөг. Тэдгээр бурханыг харж чадахгүй ч эдгэр мэрэг үгсийг бодож олсон байгаа юм. Тэд бурханы оршин тогтнол ба ноёр хөлийг ийхүү гүйд батлсан билээ. Мөнх хөдөг сэтгэл зүрхэнд нь мөнгнөөс өөр юу ч байдгүй хүмүүс бурханы илрэлт ба ажлыг хайдгүй. Тэд нүдэндээ мөнгө алдар нэр ашигла хардаг. Тэд нийгмийн байр суурь, эрх мэдлийг босад бүх зүйлээс дээгүрт тавьдаг. Библи зөвхөн тэнгүүд л бурхан байдгүй гэж хэлдэг хэмээн бидсэн байдаг юм. Аваа, би жишээ хэлж чадна. Бурхан тэрсэлсэн бүхэн дэстэн ястан хотуудыг бурхан газрын хөрснөөс арчсан. Ой, хэлж байгаад чинь ямар нэгэн үндэслэл байна уу? Би яагаад баримт олж хараагүй байдаг үлээ? Чи надад баримт хэлээд хэлдэ. Тэгвэл коммунист нам хизээ устгахыг хэлээд хэлдэ. Бурхан хэдтийн коммунист намыг устгахчих юм бол би бурханд итгэе. Тийм ээ. Аав чи хэлдэг зөв. Хэдтийн ард түмний сайн сайхны тул бурхан коммунист намыг устгах юм бол би бас итгэнэ. Ээжээ. За, явцгаая. Хоол бэлэн болчлоо. Хоол идэнгээ ярэ. Аваа, явъя. Ава. Та хэдийгээр коммунист намын гишүүн бурхан гүйцэлтэн боловч Тэнгэрийн хүсэлд итгэдэггүй гэж юу? Хүний хувь заяа амьдралын тодорхойлдог гэдгийг хүлээн зөвшөөрөхгүй гэж юу? Юу тарин тэрнийг хураан гэдэг баримтыг та хүлээн зөвшөөрөхгүй гэж юу? Энэ нь бурхан энэ дэлхий ба хүн төрлөختний захирдаг гэдгийг батлахад хангалттай. Эрт дээр үеэс
бурхан төрсөлсөн үндэстний ястнууд мөхөж дуусдаг байсан. Нэг үндэстний ястны газрын хөрснөөс арчих шиг амархан зүйл бурханд үгүй. Эзэн Есүс ажил хийж байх үеийг санавал Евдийн шашны удирдагчид Ромын засгийн газартаа нийлээд Эзэн Есүсийг цовдлсан. Эзнээс хойш 70 жилийн дараа Израиль улс бурханаа шийтгүүлсэн юм. Израиль оршихо байснаас хойш маш олон еврей хүн алагдсан. Бас бурхан төсөж байсан шашинтнуудыг 300 жилийн туршид харигсаар зовоосаар ирсэн Ромын дэглэм гэж байсан. Эцэст нь Ромын эзэн төрөнд бурханы сэрэлүүлд бууж уг бас устсан билээ. Түүхийн баримтаас үзэхэд бурхан төсөсөн хүмүүс өөрсөддөө мөхөл авчирдаг. Тэднийг бурхан шийтгэж устгадаг юм. Засгийн эрхэнд гарамгцаа христийн шашинтнуудыг галзуу мэт баривжил цаазалж эхэлсэн. Эцсийн өдрүүдийн христийн илрэлт буюу хятадд ажиллаа хийж байгаа төгс хүчит бурхан. Коммунист намын засгийн газар маш хэрцгий буруутгал эсрэг үзэл өртсөн билээ. Коммунист нам төгс хүчит бурханы чуулганы эсрэг бүхүүчээ дайжилсан хэлмэгдүүлд явуулж, христийг улаан мөшгөж, бурханы сонгосон хүмүүсийг харигсаар шийтгэж байна. Хүмүүсийг бурханаас холдуулж, бурханыг үгүйсгэдэг болгохын тулд төгс хүчит бурханы чуулганыг хорлохоор янз бүрийн цорхол дэгдэж, хүн төрлөختний аврал хүлээж авах боломжийг үгүй хийж, там руу очиж шийтгэл хүлээх зам руу чирч байна. Хятадын коммунист намын олон арван дэсрэлт, ёрын үйлдэлүүд Бурхны зан чанарыг хилэгнүүлээд удаж байна. Бурхны эцсийн өдрүүдийн шүүлтийн ажил дуусмагц, сатананы нүгэлт хүчнүүдийг устгаж, Бурхныг хамгийн их эсрэг үздэг сатананы дэглэм болох коммунист намыг устгаж, Бурхныхаа зөвд халдашгүй зан чанарыг харуулахын тулд Бурхан янз бүрийн гай гамшиг илгээх болно. Төгс хүчт Бурхан хэлсэн нь би махбодтой болсон Бурхан хаан илрэн гарна. Тэр газарт байгаа дайсан устгагддаг. Хятад бол хамгийн эхлээд бод цохиулж Бурханы гарт сүйдэгдэх газар юм. Бурхан хятадд ямар ч өршөөл үзүүлэхгүй. Бурханы ажлыг эсэргүүцсэн хүмүүс бүгдээрээ там руу илгээгдэнэ. Бурханы ажлыг үгүй яддаг ямар ч улс устгагдана. Бурханы ажлыг эсэргүүцсэн ямар ч үндэстэн газрын хөрснөөс арчигдж оршин тогтнохоо болно. Үг нь махбодоор илэрсэн номноос Бурханы үг бүхэн биелэх болно. Хятадын коммунист нам бурханд дэрсэлж, бурханд итгэдэг маш олон хүнд хор учруулж, хятадын ард түмэнд их муу мухаг үйлдэж байна. Энийг бурхан яаж газрын хөрснөөс арчихгүй өнгөрөх вэ? Тийм ээ. Хятадд болж байгаа байгалийн хам шиг улам түгээмэл, улам эрчимтэй байна. Энэ бол бурханыг эсрэг үзсний цээрлүүлэлт юм. Аава. Коммунист намыг тагаж бурхан дэрсэлгээ болчих л доо. Шудраг бос явдлын төгсгөл мөхөл юм гэдэг үг байдаг үсттэй. Гамшиг буун ирж коммунист намыг устгах үед харамссан ч оройтон шүү. Төгс хүчит бурхан хэлсэнчлэн намайг хайрлаж өөрсдөө орхидох хүмүүст миний өршөөл илэрхийлэгддэг. Хорон санаантууд дээр бодох шийдэл нь яг нарийн да. Миний зөв дан чанарын баталгаа түүнес ч илүү миний уур хилэнгийн гэрчлэл юм. Гай гамшиг ирэх үед намайг эсэргүүцдэг бүх хүмүүст өсөглөн тахал тохиолдох ба тэд цорхирон уйлна. Хэрвээ хүн төрөлхт унс гөрнүүд сайн сайхан хувь заяаг өөрсдөө хүсэж байгаа бол хүмүүс бурхны өмнө бүхэж тэрнийг бишрэн шүтэж гэмшиж улах ёстой. Эс бүгс хүмүүсийн хувь заяа хөрөх газар гамшиг сүйрлэр дуусх нь гарцаагүй билээ. Аава, ээжээ. Төгс хүчит бурхны үг маш тодорхой. Бурханд итгэж бурхны шүтснээр хүн төрлөختн тэрний хайр халамж хамгаалалтыг авч асар том гамшигаас амьд үлдэнэ. Хангалттай. Та нар бүр надад сайн мэдээ төгөөч байна. Би хятадын коммунист намын гишүүн шүү. Бурхангүй үзэлтэн хүн. Би хязгаарж бурханд итгэж болохгүй. Миний бодлоор хятадын коммунист намын онлуул хамгийн амдрал тойрхон. Хятадын коммунист намыг дагснаар хүмүүс альбан тушаал, эрх мэдэлтэй, баян болж чадна. Хүн эрх мэдэл нийгэм дэслэх байр суурьтай болж, бүгжин цэцгэлгийн сайхныг мэдэрнэ. Энэ л аз жаргал мөн. Бурханд итгэх юм бол үргэлж зүгтж, булгаачийг нуугдж амьдрах хэрэгтэй болно. Хизээ нэгэн цагт баригдаж, шоронд орж, хов заяа чинь тодорхой босчулж мэднэ. Тэгэхээр аз жаргал хаана байна? Би зөвхөн одоогоор л амьдэрдэг. Үгсэн хон юу болох нь хамаагүй. Үхэд бүгд л дуусдаг юм. Хятад бол коммунист намын вант улс. Хэрвээ чи бурханд итгэх юм бол коммунист нам амьдрлэг чинь төгсгөл болгоно. Би коммунист намд итгэдэг. Ухаантай хүн орчиндөө захирагддаг. Иймээс би төгсөөчд бурханд итгэхийг чинь эсэргүүцэж байна. Альвэ битгий хэр. Бүгдээрээ сайхан байна штэ. Их хол бэлдсэний минь харалта. За за за, итцгий. Алив.
Энэ хоёр хүүхэд төгс хүчит бурханд итгэдэг гэж би чамд хэлсэн шүү дээ. Тэднийг буцааж эргүүлэх тийм амар үгүй ш. Би өнөөдөр энэ хоёртай нилээд маргалаа. Тэгэд яав. Тэд маш их баримттай итгэлтэйгээр ярилаа. Намайг нецааж хэлэх үгүй боллоо. Өнгөрсөн жилүүдэд гадаадд байх хугацаанд Шауг ийм их туршлага хөрөмтлүүлнэ гэж би огт бодсонгүй. Энэ хүүхэд чинь харин овоо юм дуулгаж магадгүй боллоо. Хөөе. Чи тэгээ цаашид яах нь мэдэхгүй байгаа шүү дээ. Бурханд итгэх бол зөвхөн сайн л зүйл. Хүүхдүүд бурханд итгэдэг бол муу нөлөө давтчих гээд байдаг. Тэгвэл асуудалтай. Хүүхдүүдтэйгээ маргаж байхад чинь хэлсэн бүхний ч би ойлгосон. Хүү минь маш утга учиртай зүйл ярьсан. Гадаадад хэдхэн жилэл байсан. Гэтэл шал өөр хүн болж. Бурханд итгэх гэдэг асуудал тийм ч энгийн зүйл биш. Тийм биш бол Шауи ханаас ийм их зүйл сурах хүлээ. Бурханд итгэх тийм ч муу зүйл биш. Хүүхдүүдийг өсч дэвчхэд их хэрэгтэй зүйл. Коммунист нам бурханд итгэгчдийг яагаад барьж хийдгээд байдгийг үнэхээр амир. Хятадын коммунист нам гэж юу болохыг ойлгохгүй байна уу? Коммунист нам бол бурхангүй үзэл бүхий улс төрийн нам. Бол үдирдэгчд бурханыг жигшдэг. Тэд христийн шашинтнуудыг баримтчилж байна. Бид юу хийж чадах юм? Бурханд итгэгчд дандаа сайн хүмүүс байдаг. Хятадын коммунист намын бодлого бол ёр юм уу? Хин чинийг өөрчилж чадахгүй. Ийм орон төрсэн хүмүүс чинь одоо яалтаа билээ. Шави, үг нь мах удаар илэрсэн намыг нэлээд хэд уншсан бололтой. Үг нь мах удаар илэрсэн ном бол үнэхээр хүчрэхэг. Хүмүүст үзүүлж буй нөлөө нь гайхалтай. Гүн уншаад босхын давмагц тэр бурхан жиж хэн ч өөрчилж чадахааргүй болдог. Төгс хүчит бурханд итгэдэг хүмүүс үг нь мах удаар илэрсэн намыг өдөр бүр уншдаг. Итгэлэн лавшрах тусам тэд илүү ирчүүчтэй болдог. Хятадын коммунист нам тэднийг хичнээн баримтчилж хяхан хавдсан ч гэсэн тэд ялагдашгүй. Хотын 610 албаныхан нэлээд хитэн их сургуулийн профессор гурван өөрөө сүмийн пастрыг авчирч бурханд итгэгчдэд хүчээр тарих угаах хичээл явуулжээ. Тарих угаах явцыг би харсан. Ямар ч нэмэргүй байсан. Төгс хүчит бурханд итгэгчдийн ихэнх нь тодорхой хэмжээгээр бурхандсан байдаг. Хөдөлмөрийн лагерт 40 жил хорсон ч тэднийг өөрчилж чадаагүй. Ямар ч үр дүнгүй байсан. Тийм үү? Итгэгчэд ингээл хүмүүс шиг харагддаг боловч асар их мэдлэгтэй, мэрэгэн цэцэн ярддаг. Тэр их сургуулийн профессорууд тэдний бурхангүй үзэл, материализм ба марксизм, ленинизмыг ухааруулах гэж оролцсон ч ямар ч үр дүнд хүрээгүй. Тэд марксист, ленинист бурхангүй үзлийн онолыг эсэргүүцэж жигшдэг. Библийн судлаар мэрэгсэн эрдэмтэн шашны пасторуд библийг яаж тайлбарлаад тэднийг итгүүлж чадаагүй штэ. Шаогийн хэлж байгаагаа сарахад тэр бас бурханчсан бололтой. Тэр нь додоо ухрах зам байхгүй. Хятадын коммунист нам тэрнийг баривчлах юм бол үр дагавар нь аюултай. Бид ч тэрнийг аварч чадахгүй. Тэгэхээр бид яах ёстой вэ? Боёго. Чи энэ асуудлыг үнэхээр тодорхой мэднэ. Би Шавыг бурханд итгэхийг хорч чадахгүй. Тэр зөв замыг тагж байна. Ганцхан баривчлагдвал үнэхээр амар юм болно гэж цавж байна. Хөөе. Шавыг болгоомжтой байж асуудалд оролцохгүй байхыг л сануулъя. Миний харж байгаагаар бурханд итгэх явж буруу биш. Хүүхдийн ирээдүйд хэрэгтэй байж магадгүй. Бурханд итгэх коммунист намд итгэхээс л дээр. Коммунист намын аз нь харж эхлээд байна шүү дээ. Энэ нам нэг л өдөр нуруу унана. Тэгэхэр чи юу хийх вэ? Энэ их том асуудал шүү. Шауи мэдлэгт. Тэр явах замаа өөрөө сонго. Тэр буруу зүйл хийхгүй. Юу ч мэдээгүй юм шиг л байцгаая. Татгалзах хэрэггүй. Гэр бүлдээ маргаан гаргаад яах вэ? Бидний хувьд сэрэмжтэй байх хэрэгтэй. Гэртээ шүтээд л номлол хийлгэхгүй л бай. Тэр нь аюулгүй. Чи тэгээд л болно гэж бодож байна уу? Гэртээ итгээд л суух юм байна л да. Цаадуул чинь тэгээ зөвшөөрнө гэж бодож байна уу? Чиний үгэнд орох юм уу? Хүүхдүүд чинь бурханд итгээд гэр бүл
эвтэй найртай байна гэж бодож байна уу? Энэ асуулт яриг мэдмээр өнө. Нааша хүрээ тэр. Засгийн газрын сурчилгааны материал ямар угаагч чамд харуулъя. Юу? Бурханд итгэдэг хүмүүс гэр бүлийнхний тоодгүй. Ажил хийхийг хүсдэггүй. Яаж энийг зөвшөөрч болох юм? Тэгвэл бид хүүхдээ хэрэггүй хүн болгоч. Дээмэ. Хэрвээ энэ гэр бүлийн сайн сайхан чамд чухал юм бол миний тал зогсож, тэднийг болиулахар хичээх хэрэгтэй. Тэднийг бурханд итгэхийг зөвшөөрч болохгүй. Бид юу хийх вэ? Энэ бич баримтанд юу гэж байгааг хар. Бүр дагуурнд нь хэр. Тэр талаараа чамаг холбогдох халуудтай ярилцаасаа гэж би хүсэж байна. Аха, ээж биднийг ажлаа тараад оройн хоол идэхэд гэрт ирээрэй гэсэн шүү. За, айлалаа. Би гэртээ харж явна. За, тэгвэл таслалаа шүү. Шаог битгий шанд болоод бай. Чи бас энийгнтэй гэр бүл зохиомоор. Ээж бид хоёр чинь ямар хамаатай юм бэ? Шаогийн тухай ярьж байгаа үстэй. Намайг битгий оруулаад байл та. Тийм юм ярих. Чи дандаа өөрөөсөө зайлуулж байх юм аа. Зайл уу дээрээ. Халуун ногоогүй их хамттай юм байна. Ахиад ид цэг. Халуу ид. Шаои шаору. Ээж энэ та хоёртой нэг юм ярих гэсэн. Юу ээж? Хилээ хилээж. Бурханд итгэх сайн гэдгийг хэж нь мэднэ. Ингэснэр хүмүүс зөв зам авдаг. Та нарыг бурханд итгэсний дараа ээжийнхэн сэтгэл амарч зам алдахгүй гэж зовхо байсан. Гэвч засгийн газрын баримт бичгийг харвал төгс хүчит бурхан болон Есүс итгэсэн хүмүүс сайн мэдээг номлохын тулд гэр бүлээ орхидог гэсэн байна. Зарим нь бүр насан туршдаа гэрэлдэг үг юм. Энэ бичигт бас та нар төгс хүчит бурханд итгэдэг хүмүүсийг барих гэж байгааг нь. Тэдний хорох юу ч биш юм бах. Хориглох хүртлээ цэргийн хүчийг татахгүй гэж ярьсан байна. Төгс хүчит бурханд итгсэн олон хүнийг баривчилж, шоронд хийж, шархтуулж байна. Зарим хүмүүс ажилгүй болж гэр бүлэн сүрсэн. Энээс болж бурханд итгэгчид гэр бүлийнхнээ тоодгүй гэсэн шүүмжлэл дагуулж байна. Шауи, шавру. Энэ үнэн биз? Эч. Гэр бүлээ орхиж, хүнтэй гэрлэхээс татгалзаж болохгүй гэдгийг хэлье. Та нар бурханд ингэж итгэдэг бол ээж нь төгс хүчит бурханд итгэхээ болиг зөвлөнө. Эч. Бурханд итгэх бол зөв зам учраас их сайн. Хэрвээ бурханы илрэлт болон ажил нь хүн төрлөختнийг аврахын төлөө гэдгийг ойлгох юм бол та ч гэсэн итгэж тагна. Эзэн Есүс ингэж хэлв. Үннээр нь би танарт хэлье. Бурханы хаанчлалын төлөө гэр орон, эцэг эх, ах дүүс, эхнэр хүүхдээ оргисон хүн өнөө үед 40 дахин ихэг эрх ертөнцид мөнх амиг хүлээ авахгүй байх гэж үгүй. Тэр хэлэхдээ загалмагаа өрөөд миний араас тагдгүй хүн миний хувьд зөвхөн нэг юм биш. Өөрийн амиг олсон хүн тэрнийг алдах болно. Миний төлөө амь алдсан хүн тэр нэг олох болно. Тийм ээ чи. Эзэн Есүсийн эдгээр үгээс сонсвол эзэн Есүсийн жинхэнэ итгэгчид хэн болохыг та ойлгоно. Яг юм эзний дагагчдыг л коммунист нам үгүй яддаг. Хөөе ээжэ. Та хүмүүс яагаад ингэж эзнийг дагаад байдгийг мэдхүү? Яагаад? Тэд үнэн бол амийн төлөө эзний төлөө эзнийг ийм маягаар дагадаг юм. Тэд энэ дэлхийд эд баялаг алдарсаг умартаж биеийн 5 дахь дур хүслийг орхиж сайн мэдээг номлохын тулд ямар ч бэрхшээлэг давдаг. Эцэнд гэрчлэл хийхин тулд бүх төрлийн өвдөлтийг тоолох хүсэлтэй болсон байдаг юм. Ямар ч оронтой хүмүүс гэж. Энэ бүх хүмүүсийг бурхан цаашаах болно. Тийм ээ гэж. Гэхдээ коммунист нам яагаад энэ хүмүүсийг хэлмэгдүүлж буруутгах нь вэ? Эдгээр хүмүүсийг яагаад хорж амь насаа алдахд хүргэж байна? Тэр бүхэл хориглох хүртлээр цэрэгэ татахгүй гэж сөрдүүлж байна шүү дээ. Энэ нь тэнгэрт тэрсэлж байх хэрэг биш гэж үү? Бурхан тэрсэлсэн биш гэж үү? Миний бодлоор
Бурханд итгэдэг тэр хүмүүс коммунист намаас хийж буй бүх зүйл гэмт хэрэг нүгэл мөн. Үнэхээр хариг зүйлдэл. Эйж, та тэдгээр зүйлийг хооронд нь ялга. Эйж, та эдгээр зүйлийг хооронд нь ялах хэрэгтэй. Хүмүүсийг бурхны шүтдэг болгож, бурхны аврал багтаахын тулд сайн мэдээ түгэж байгаа юм. Дэлхийн ертөнц улам харанхуй, ёрын муу болж байгааг та харж байгаа. Хүмүүс улам л ялзарч байна. Тэд мууг дэмжиж, үннийг жигчж байна. Тэд бүгд дэлхийн ертөнцийн ёрын муу чиг хандлагыг дагаж, ууж идэж, тоглож, нүгэл ташаал эдэлж. Тэр үгэржүүл барам бурхныг үгүйс гэж эсрэг үзэж, бурхны эсрэг ажиллаж байна. Эжээ, энэ хорвоо нүглээр дүрэн хүмүүс дээд зэргээр ялзарсан учраас тэднийг аль хэдийн устгах ёстой байсан биш гэж юм. Библи эдсэн өдрүүдийн гамшигыг зөнгөсөн байдаг. Хүн төрлөг төгс хүчит гонлуу эргэн очиж, бурхны цэрэглэлд авралыг хүлээхгүй бол гамшиг дөртөж суурна. Одоо гамшиг ойрхон байгаа. Хүн төрлөгт нь суурлын аюул нүүрлээд байна. Би махадтай болсон төгс хүчит бурхан эдсэн өдрүүдэд үннийг илэрхийлж, хүн төрлөлт нэг шүүж цэвэрлэх ажилдаа орж, тэднийг нүглээс аварч бурхны хаанчлалд аваачих ажилд ороод байна шүүд. Энэ гайхалтай мэдээ биш гэж юм? Бурхан хүнийг аврахаар ирсэн. Энэ бурхны хайр биш гэж юм? Тийм ээ. Хүн төрлөлт нь аврагдахыг хүсвэл одоо ганц л арга бий. Энэ нь бурхны хамгаалтын дор гай гамшигс аврагдаж, ялзарсан цан чанараа цэвэрлүүлэхийн тулд төгс хүчит бурхны шүүлд гисгэлийг хүлэн авах юм. Төгс хүчит бурханд итгэдэг хүмүүс хүн төрлөлтнийг аврах бурхны хүсэл эрмэлзлийг ойлгодог. Тэд махан биеийн ташаалыг орхиж, коммунист намын баримтчлагаа хавчлагыч үл том. Төгс хүчит бурханы хаанчлалын сайн мэдээ түгэж гэрчлэгэрч хармаж байгаа юм. Тийм ээ. Бурханы авралаар дамжуулан олон хүнийг амьд үлдээх гэж энийг хийж байгаа юм. Энэ бол бурханы хүслийг гүйцэтгэж байгаа хэрэгэж мэн. Эзний хэлснээр бүх дэлхийгээр явж, сайн мэдээг бүх хөтөл зарлагдсан. Төгс хүчит бурхан хэлсэнчлэн хүн төрлөختний төлөөлөл болон Христийн шашинтны үнэн сүсэгт гişүүд болохын хавьд өөрсдөө оюун санаа бие махбодыг бурхан хийж байгаа үйл хэргийн биелэлтэнд зориулах нь бидний үүрэг хариуцлага юм. Бидний бүх бие бурханаас ирсэн учраас бурханы дээд эрхийн ачаар оршдог үлээ. Хэрвээ бидний оюун санаа бие махбод бурханы даалгавар болоод хүн төрлөختний зөв шударга үйл хэргийн төлөө зориулагдахгүй бол бурханы даалгаврын төлөө тарчлан зовсон хүмүүс болон бидний бүх зүйлээр хангасан бурханд бидний сүнс ямар ч үн цэнгүй юм. Тийм ээ. Ава, эйч. Төгс хүчит бурханд итгэлцдэг сайн мэдээ түгэхэд гарах аюулыг ойлгохааргүй тэнэг хүмүүс гэж бодож байна уу? Ингэж бодож байвал буруу байна. Сайн мэдээ түгэх гэдэг бол тэнгэр болон хүмүүсийн таалд нийцэх явдал. Энэ бол ёс суртахуунтай сайн үйл. Ингэж хэлж байгаа чинь зөв л дөө. Гэвч засгийн газар Христэд итгэлцдэг сайхан сэтгэлийг мунхаар буруутан харгас гэрцгийгээр баривчилж тэнгэр болон хүмүүсийн хүстээс урдсан. Олон Христэд итгэгч дөрөвж гэр оронгүй болж байна. Үе олон хүмүүс баривчлагдж шоронд сууж, заримд нь цаазлах ял хүртэл оноосон. Тоо томшгүй Христэд итгэгчдийн гэр бүл сүйрж байгаагийн цаад буруутан хятадын коммунист нам. Гэтэл уг нам бурханд итгэснээр сулж, тэр хүмүүсийн гэр бүл сүйрсэн гэсэн буруу ойлголт төрүүлээд байна шүү дээ. Энэ бол баримтыг хувилж хараг цагаан болгож буй хэрэг. Коммунист нам харгас хэрцгий хэлмэгдүүлэлт баримтчилгаа тамдалт байгаагүй бол ийм үр дүнд хүрэх үү? Энэ нь Христэд итгэждэг хяхан авцснараа коммунист намын үйлс нүгэл биш гэж юм. Бурханд итгэх бүрэн үндэсэл бий. Дэлхийн олон оронд бурханд итгэдэг маш олон хүн бий. Гэтэл тэдний гэр бүл сүрч байна уу? Энэ бүгд үнэн байгаа үсттэй. Тийм ээ ээж. Зарим мэдлэггүй хүмүүс коммунист намын утгагүй зүйлс цуу ярианд автаад байна. Тэд Христэд итгэгчдээ сэрлүүлээд байгаа коммунист нам дургуцхийн оронд Христэд итгэгчд бурханд итгэсэн нь буруу гэж ярьж байна. Энэ арай ухаангүй солиотой явдал биш гэж юу? Эжэ, ава. Та хоёр баримтыг ялгаж сурах хэрэгтэй. Коммунист намын утгагүй зурхлыг битгий сонс. Та нар хэлж байгааг сонсоод би ойлгож байна.
Коммунист нам уолон бурханд этгээгчдийг хорж амнаас энэ хүртэл хөнөөж, буруугаа хохирсод руу чигч. Бурханд этгсэн тэдний буруу хэмээн тайлбарлаж байна. Энэ баримтыг гуйвуулж байгаа хэрэг биш үү? Коммунист намын засгийн газар үнэхээр гутамшигтай. Бурханд итгэдэг хүмүүс сайн мэдээ түгэж бусдыг аврахын тулд засгийн газрын хавчлаг баримтчилгааг тисч гарахыг илүүд үзнэ. Тэд үнэхээр буянтнууд. Хөөе, Вэйго, чи зөвшөөрч байна уу? Тэд бол агуу хүмүүс. Тэд ердөө ч тэнэг биш. Тэд эзний магтаал ерөөлийг хүртэхийн тулд ингэдэг. Гэхдээ энэ амьдралд хэр ойрхомб? Ава. Юу ава гэж? Сайн мэдээг намсны төлөө шорон дорно гэдэг чинь ирээд үгүй. Дээсэн төрөн дээр тавьж байгаа хэрэг биш үү? Бид бүгд эд баялаг сайн сайхны төлөө амьдрдаг үсттэй. Бүхэл амьдралаа шорон дөнгөрөөж тэнд амнаасаа алдвал тэр бурхны магтаал ирүүлэр чинь яах юм? Би ловийн асуудлыг ойлгохгүй юм байна. Наа, эдсэн тэднийг шоронгоос аварч тэнгэрийн хаанчлалдаа даруйхан аваачдаг бол тэр нь л бурхны жинхэнэ ерөөл байхгүй юу? Гэтэл тийм юм байна уу? Би лов хараагүй. Иймээс ямар ч нөхцөлд та нарыг бурханд итгэж сайн мэдээ номлохыг би зөвшөөрч чадахгүй. Эцгийн хувьд ийм бэрхшээл тулж цовхыг чинь хармааргүй байна. Тэр тусмаа баримтлагдаж шоронд орохыг чинь харж чадахгүй. Та нар энэ асуудалд ингэж зоргоор хандаж болохгүй. Би та нарын сайн сайхны төлөө л хэлж байна. Би та нарын ирээдүйн төлөө хариуцлага үүрч байна. Бас л ойлгохгүй байна уу? Ава. Би задчлаа та нар үргэлж дүүл. Шауи, Шевару. Ави чин бас зөв. Хэдтэд бурханд итгэж сайн мэдээ номлох нь үнэндээ маш аюултай. Сайн мэдээг хаасайгүй битгий номло. Шүт мэрвэвэл гэртээ шүт. Хэттийн коммунист нам нуруунж шашны эрхчлөлөө бий болсон цагт сайн мэдээ номлож бурханд гэрчлэл хий. Оройтно гэж байхгүй. Коммунист нам Христэд итгэгчдийг хавчиж байгааг харалт. Та нарыг бурханд гэрчлэл хийж сайн мэдээ номлох үед ээжийнхэн санаа их цовх юм а. Тийм ээ. Та нар том болжээ. Ээж аваагаа бодох цаг болсон баймаар юм. Ээж. Тийш очиж ярилцъя. Явцгаая. Уухгүй. Үчи. Эйчэ. Ава, нэйчэ. Бидний хэрэгт орох байгэсэндээ санаа зовж байгаа ч мэдэж байна. Та нарт ямар гоё ойлгож байна. Хятадд сайн мэдээ номсныхаа төлөө баримтлагдах аюултайг бид бас мэднэ. Гэвч коммунист намын нуруу унахыг хүлээж тэр үед сайн мэдээ намлна гэвэл бүх зүйл оройдох болно. Тийм ээ аваа. Тэр үед бурхны ажил дуусч гамшиг нүрэлсэн байх болно. Эцсийн өдрүүдийн бурхны авралыг хүлээж аваагүй хүмүүс яалт чихвэл гамшигт өргөдөх болно. Тэгээд сүнс нь там руу очиж шийдэгдэх болно. Төгс хүчит бурхан хэлсэнчлэн гай гамшиг надаас үүсдэг ба мэдээж надаар зохицуулагддаг. Хэрвээ та нар миний нүдэнд сайнаар харагдаж чадахгүй бол гай гамшиг амсхаас зайлахгүй. Бурхны олон удаагийн сануулга сургамж нь
хүний махан бий ба сүнс төвчгэн аргагүй урьдаас бэлтгсэн. Өрдөмд байгаагүй гамшиг тэрний гарт байгаатай холбоотой гэдгийг хэнч мэддэггүй. Энэ гай гамшиг нь дан ганц махан биеийн төдийгүй, мөн сүнсний шийтгэл юм. Учир нь бурхны төлөвлөгөөнд зөвхөн нэг л бүтээл, нэг л аврал байдаг. Энэ нь эхний бөгөөд эцсийн удаа. Тийм учраас хүн төрлөختний авралын төлөөх бурхны сайн санаа болон гал халуун хүлээлтийг хэнч ойлгодоггүй. Ава, ээжэ. Бурхны хүсэл бол хүн төрлөختнийг тэр гамшигын тарчланаас аврах юм. Хятадын коммунист намын хавжилгаас айгаад сайн мэдээг номлол чадлагүй. Гэртээ нуугдаж ич хүртэгээр амьцолбол зүрх сэтгэл маань хэзээ ч амар тайван байхгүй. Ава, ээжэ. Бидний хийж байгаа зүйл зөв гэдгийг та хоёр мэдэж байгаа. Бидний сонголтыг хүндэтгэж Бурхан гэдэг хитгэл маань оролцохгүй хаа гэж найдаж байна. Коммунист намын засаглал дор байгаа улсад Бурхан гэдэгтээ бид мэрэг ухаан ашиглана. Хангалттай! Та нарыг юуч гэж хэлсэн Бурханд итгэж сайн мэдээ номлохыг чинь зөвшөөрч чадахгүй. Хятадын коммунист нам байгаа цагт та нар Бурханд итгэж сайн мэдээ номлож болохгүй. Энэ асуудлаар та нар миний үгэнд орох ёстой. Үгүй бол би та нарыг хүүхдээ гэж бодож чадахгүй. Аа! Ч хоёр бидний бурханд итгэхийг зогсоохоор оролдох нь боров. Гэхдээ тэд коммунист нам биднийг баривчилж шийтгэх вэ гэхээс л айж байна. Тэдэнтэй үргэлжлүүлэн маргаад байвал зүгээр л гомдох юм биш үү? Гэр бүлийн маань нэгдэлт чинь нөлөөлөхгүй гэж үү? Эцэг эхтэйгээ эвээ эвдэрэлцээд байвал сайн зөв болохгүй. Ишаар юу? Би чамаг ойлгож байна. Гэвч ээж аав хоёртаа маргаад байгааг нь шалтгаан нь тэдний гэгээрүүлж бурханд итгэх нь утга учиртай. Энэ нь бидний аврал, мөнхийн амь гэдгийг тэдэнд ойлгуулах зорилготой гэдгийг чи мэдэх ёстой. Тэд хятадын коммунист намд мэдлүүлсэн учраас энэ асуудлыг тодорхой ойлгож чадахгүй. Аав ирэх мэдл албан тушаалаасаа салж чадахгүй. Бид одоо л тэдэнтэй үннийг ярилцаж, худал хуурамгаас салахгүй бол өөрсдөд нь муу юм болно. Одоо бид тэднийг гэгэрүүлж, үннийг тодорхой ойлгуулж, Хятадын коммунист нам Христэд итгэгчдийг хавчиж, Бурханыг эсрэг үзэж байгаа баримтыг харуулах хэрэгтэй. Ингэсэн тохиолдолд тэд Бурхан мэдэх итгэлийг мань зөвшөөрч дэмжих ба Хятадын коммунист намын зарц суулж ашиглуулах юм болох юм. Одоогоор тэдний үзэл бодол үннийн эсрэг, сатан харьяалагдж байгаа болохоор маргах хэрэгтэй байгаа юм. Бид л тэдний сэтгэл санааг эргүүлэхгүй бол аав ээж хоёр буруугаа өөрсдөө ойлгохгүй. Чи санал нийлэхгүй байна гэж. Таныг ингэж ярихаараа одоо ойлгож байна. Ээж аав хоёр биднийг бурханд итгэхийг хориглож байна. Тэд биднийг бурханаас холдож ураасыг гэж хүсэж байна. Тэд коммунист намтай нийлэн бурханд тэрсэлж байна. Ээж аавтай хийж байгаа бидний маргаан бол үнэн ба төөрөгдөл. Баримт ба худлын тэмцэл юм. Энэ бол гэр бүл дэх оюун санааны дай. Энэ асуудлыг тодорхой ойлгохгүйсэн учраас би баг зэрэг сул бас сөрөг байж. Би үнэхээр тэнэг байж. Ойлгож байгаа нь их юм шүү дээ. Шаар юу? Би аавын төлөөлөх санаа зовж байна. Бурханд итгэсэн хүмүүс зөв замаар явж байгаа гэдгийг тэр сайн мэдж байгаа. Гэхдээ албан тушаал амьдралаа бодоод тэр бурханд итгэгчдийг хяхан авчихт нь Хятадын коммунист намыг дагаад байгаа юм. Аа маань бурхан тэрчлэх замаар яваад байна. Энэ зам цааштай бүрч аюултай болно. Тэр гэмшиггүй бол шийдгэгдэх нь зайлшгүй бөгөөд цээрлүүлдэс болж зовно. Би ч гэсэн тэгэд зовоод байна. Аа маань бурханд итгэдэггүй болохоор бидний ч гэсэн бурханд итгэхийг хориглодог. Бид эцсийн өдрүүддэх бурханы ажлыг аавд гэрчлэх юм бол тэнийг авчирхаа чармайх хэрэгтэй. Тэгснээр аа маань буруу замаасаа гарна. Аавын маань санаа эргэж
Бурхан мэдхийг мань хориглох юм байна гэж би үнэхээр их найдаж байна. Тэг чадвал гэр бүл мань эвдрэхгүй. Тийм ээ. Аава, төгс хүчтэй бурханы үгийг дэлгэрэнгүй уншиж, бурханы эцсийн өдрүүдийн ажлыг хүлээн авах юм бол бүрдсэн. Хүлээж авдгүй маа гэхэд ядаж Христэд итгэжтэй хавчхад нь коммунист намайг дагахан болж, бурханыг эсрэг үзэх ёрын мөг хийх юм болов зүгээрсэн. Тэгвэл ядаж шийтгэл нь багсна. Чирчхүү. Аа. Хуралд явна гээд байсан. Яагаад юм их тэрэ? Тэр хоёр аа нүвэн. Дээр байна. Яасан бэ? Шавь, шавруу. Бууга тэр. Тус тус юм байл. Юу болсон бэ? Дөнгөж ирчихэд яагаад уралдаад байгаа? Эдэн дөө самаатай байх хэвээр байна. Эй, чи бихи. Чи наашиг. Ава. Яасан бэ? Чи мэдчихвэн үү? Төгс хүчит бурхны чуулганыг дарахаар төв ороо дахиад нууц тогтоол гаргасан байна. Цаашэлбэл төгс хүчит бурхны чуулганыг ус даяар дарж, дайрн довтолж, гэр чуулгануудыг бүрмөсөн хаахаар зэвсгэлсэн цагтаг энгийн цагтаатай хүч хавсруулалт ажиллахар шийдсэн гэн. Ялангуяа төгс хүчит бурхны чуулганы гол хүмүүсийг баривчилж, хатуу чангаар шийдэхэр шийдсэн байна. Коммунист нам ус даяар олон тооны шорон барьсан нь бурханд итгэгчдэд зориулсан бололтой. Бурханд итгэгч та нарыг гай дарих нь ойлгож байна уу? Коммунист нам шашны эсрэг бодлоо хизэж зөөлрүүлэхгүй. Тэгээд улам л чангарч, ялангуяа танаа төгс хүчит бурханы чуулганд бүр л хатуу андаж байна. Танаа чуулганыг бүрэн хориглох хүртэл зогсохгүй. Та нар данхааруулж байна. Бурхан цаашид итгэхэ болохыг. Вэйгу. Чи ягаад хүүхдүүдтэйг аятайхан ярьж болдгүй юм бэ? Гэхдээ юундаа ингэлээ уурлаад байдгий. Шавру, та хоёр ийшээс үү. Алив. Өдөр бүр хуралдаж ирчгээд тэрийг ядаж гэртээ цогсохгүй. Улс төрийн хичээл дахиад л ороод эхэллээ. Бурхан дэдгмээр байгаа юм бол гурван өрөө сөмд очил л доо. Ядаж баримчлагдаж шоронд орохгүй. Энэ бол бурханд итгэхийг чинь хориглоод байгаа гол шалтгаан. Ойлгож байна уу? Аба. Хятадд хүн бурханд итгэх үед Хятадын коммунист намын сатананы нэглэн тэрнийг баримчилж хавчих нь тодорхой шүү дээ. Энийг бид сайн мэдж байгаа. Гэвч бид үннийг дагаж өөрсдийнхөө сатананы зан чанараас салж үнэнтэй хүн чанартай бурханаар аврагдсан хүн байх гэж л бурханд итгэдэг. Сатана хятадын коммунист намыг дуулууртаа дагаж гурван өөрөө сүмд бурханд итгэвэл бид яаж үннийг хүлээн авч сатаны зан чанараас нь салж чадах вэ? Бид Тэнгэрийн хаанчлалд орох бурханы авралыг хүртэж чадах вэ? Тийм ээ аваа. Аваа. Гурван өөрөө сүмд хятадын коммунист намын засгийн газрын хяналтанд байдгийг та мэдж байгаа. Бүх чуулганы пасторууд нь бурханыг хайрлаж дуулууртаа дагах тухай ярих нь битгий хэл. Илчиллийн наман дах зөгнлүүд сүнслэг амийн намлалын талаар ярихгүй байх засгийн газар маш хатуу чанд тушаалдар засгийн газраас томилогддог. Тэд зөвхөн юун тухай ярьдаг вэ? Ард түмэнд ашиг тус авчрах тухай л ярьдаг. Тэд бас нийгмийн сайн мэдээ, хуулийн ёс суртахуун. Эсвэл засгийн эрхэнд байг сэдэг дах тухай бас ярьдаг. Аваа. Ийм чуулганы цуглаанд очихыг бурханд итгэж байна гэж хэлэх үү? Ингэснээр ариун сүнсний ажлыг хүлээж авах уу? Бурханд ийм агаар итгэх юм бол тэрний саачлалыг хүртэхгүй. Тийм ээ аваа. Гурван өөрөө сүмийн бараа бурханд итгэвэл үнэн ба бурханы авралыг ердөж олж авч чадахгүй. Энэ нь хий дэмий итгэсэн хэрэг бол. Аваа, ахын ярьж байгаа зөв. Гурван өөрөө сүмдэр бурханд итгэдэг хүмүүс хавчлахаа сайж, бурханд итгэж байснаа сатананы дэглэмийг дагсан дээр байгаа. Тэд чинь
Сатаны дэглэмийг дуулууртай дагдаг утсан хүүхэлдэ. Юуны чинь утсан хүүхэлдэ хоригдлууд? Та хоёр нялхараа байна. Юу мэдэх юм? Энийг ухаалаг хүн байдалтай зогсох гэж хэлдэг юм. Ямар ухаалаг хүн? Тэд бол бүгд аймхаа хулчгар хүмүүс, ичхүр санжургүй үйл итгэгчэд. Бурхан ийм хүмүүсийг хизээч магтахгүй. Ийм хүмүүсийг устгаж таягтай хаях болно. Тийм ээ аваа. Ямар ч байсан бид Бурханд итгэлийн хизээч гурван өөрөө сүмд хэрэгжүүлэхгүй. Та нар ингэж хэлж байгаа бол би үчлэхгүй. Гэхдээ ядаж төгс хүчит Бурханд биш. Есүст итгэлтэй. Учир нь төгс хүчит Бурханд итгэх аюултай. Би нэгдсэн фронтод олон жил ажиллахдаа янз бүрийн шашин шүтлэг судалж байлаа. Крист, католик, зүүнний үнэн алдартны шашин гэд бүгдэл Есүст итгэдэг үнэн алдартны шашнууд байх юм. Гэтэл төгс хүчит Бурханд итгэх та нарын итгэл тун өөр. Хятадын коммунист намын баримт бичгээс үзэхэд төгс хүчит Бурханы чуулган Христос шашинд огт харьяалагддаггүй гэсэн байх юм. Та нар Христийн шашны талбандор сайн мэдээг төрөл бүрийн урсгалд номлодог ба. Тэрнийг чинь Христийн шашны урсгал гэж хүлэн зөвшөөрдөг юм байна. Иймээс би та нарыг хизээч төгс хүчит Бурханд итгэхийг зөвшөөрөхгүй. Энгүүл засгийн газрын хавчлаг арай хөнгөн байна. Төгс хүчит Бурханд итгэсний төлөө баривчлагдж шоронд орвол амь насанд чинь аюултай. Төгс хүчит Бурханд итгэгчд бол эдсийн өдрүүдийн Христийг дагдаг дагагчид, Христийн шавнар, элчүүд гэдгийг Хятадын коммунист нам аль хэдийн ойлгосон. Хятадын коммунист намын хамгийн хайдаг зүйл нь эдсийн өдрүүдэд Христийн илэрхийлсэн үгэн махбодор илэрсэн номын тунхаглал гэрчлэлүүд. Мөн эдсийн өдрүүдэд Христийг туйлбартай дагдаг бүлэг юм. Бид Христийн шашны түүхийг судалсан. Юудын шашин ба Ромын эзэнт гүрний хамгийн их болгоомжлж байсан зүйл бол Есүсийн шавнар ба элчүүд юм. Иймээс тэдгээр хүмүүсийг баримтлах үедээ цаазын ялан янз бүрийн хэлбэрийг ашиглаж цаазлсан. Өнөөдөр эдсийн өдрүүдийн Христийг дагдаг бүлгийн хүмүүсийг дарж бүр мөсөн хоригдох харах хэмжээ авахгүй бол хэдхэн жилийн дараа тэд шашны нийгмийг бүхэлд нь хамрах болно. Одоо Хятадд Христийн шашны хэд хэдэн гол урсгал аль хэдийн төгс хүчит Бурханы чуулганд нэгдчихэд байна. Хятадын коммунист нам энийг тунсаа мэдчихв. Хэрвээ Хятадын коммунист нам ард иргэдэд зохиомжтой сэтгэгдэл төрүүлж Жав Яны хэргийг сдэггүй бол бүх шашныхан төгс хүчит Бурханы чуулганы бүрэлдэхүнд орох өдөр ирэх болно. Төгс хүчит Бурханы чуулган шашны нийгмийг бүхэлд нь хамрах юм бол Хятадын коммунист намын засаглал тун таагүй байдалд орох болно. Иймээс төв хороо төгс хүчит Бурханы чуулганыг нэг мөсөн оргилохын тулд бүх хүчээ төвлөрүүлэх хатуу шийд гаргасан. Та нар зүүний аян гарч ирснээр зөвхөн Хятадд нэр дагараа зогсохгүй дэлхийд их анхаарал татж байна. Нэгэн тийм том алхам хийсэн болохоор Хятадын коммунист нам та нарыг хомургол нь дарж баримтлах кампанит ажил явуулахаас яах вүлээ? Хэрвээ Бурханд итгэх ёстой бол зөвхөн Христийн шашинд л итг, төгс хүчит Бурханд итгэхийг чинь бүр мөсөн хоригдж байна. Төгс хүчит Бурханы чуулган Христийн шашинд харьяалагддаггүй. Аа. Та төгс хүчит Бурханы чуулганыг Хятадын коммунист нам яагаад дарах гэдэг шалтгааныг л ярьлаа. Тэгвэл та Христийн шашны гол урсгалууд төгс хүчит Бурханы чуулганы бүрэлдэхүнд яагаад ороод байгааг мэдэх үү? Яагаад гэвэл шашны бүх урсгал бүлгэлийн хүмүүс Бурханы дуу хоолойг сонссон болоод тэр тэд төгс хүчит Бурханы илрэлт ажлыг хараад эзэн Иесус эргэж ирсэн гэдэгт хатуу итгэсэн. Ийм учраас бүгд төгс хүчит Бурхан руу эргэсэн. Энэ бол шашин итгэгчдийн удаан хүлээж байсан гайхалтай сайхан мэдээ. Тийм ээ аваа. Шавро. Ирээд надад тусалд. Аваа. Эцсийн өдрүүдийн Христ ажлаа хийхээр илэрсэн. Христийн болон католик шашны бүх урсгал бүлгэлэл төгс хүчит Бурхан руу эргэх нь цаг хугацааны л асуудал. Мөн цаг үеийн хандлага. Эндээс харахад Христийн шашин ба төгс хүчит Бурханы чуулганы хоёуланг нь Бурхан бүтээсэн нь ойлгомжтой байна. Христийн шашин бол нэгүсэлийн эрин үеийн Христийн чуулганд харьяалагддаг бахад төгс хүчит Бурханы чуулган хаан жилийн эрин үеийн Христийн чуулганд хамаардаг. Тэд ялгаагүй Христийн шашинд харьяалагддаг. Тэгвэл Хятадын коммунист нам яагаад төгс хүчит Бурханы чуулган нь Христийн шашны нэг хэсэг гэдгийг үгүйсгэдэг вэ? Коммунист нам бол Бурхан гүйцэлтэй улс төрийн нам. Үннийг үзэн ядаж Бурханыг хамгийн их эсрэг үздэг сатананы дэглэм. Тэгэхээр Христийн шашны тухай юу мэдэх вэ? Аль чуулган Христийн шашных аль нь биш вэ гэдгийг тодорхойлох ямар чадвар тэдэнд байх юм? Коммунист нам Христийн шашны талаар юу ч мэдэхгүй. Тийм байтал яаж Бурханы чуулганыг буруутгах зөрчил нь вэ?
Коммунист нам ойлгоогүй зүйлээ ойлгосон мэт дүр үзүүлж байгаа нь ичгүүртэй явдал биш гэж үү? Яг үнэн. Хятадын коммунист нам Христийн шашны гаж урсгал, ариун Библийг гаж урсгалын судар гэж зарлаж, Библийн олон хувийг хурааж, гадаадаас хятад руу илгээсэн Библийн судрыг далай живүүлсэн. Энэ бол хүн бүхний хүлээн зөвшөөрсөн баримт. Хятадын коммунист намын засгийн газар төгс хүчит бурхны чуулганы Христийн шашинд хамааралгүй гэж яллаж байна. Учир мэдэх ямар ч хүн юу болоод байгааг хэлнэ. Төгс хүчит бурхны чуулганыг дарж хориглох явдалда олон нийтийн саналг олж авахын тулд бурхны ажлыг хориглож хятадыг шашингүй бүс нутаг болгох жигшүүр зорилготой хүрхийн тулд коммунист нам төгс хүчит бурхны чуулганыг буруутгаж байна. Энэ бол коммунист намын хорон санаа юм. Аава, би зөв зөүлэг ярьсан уу? Аава, хятадын коммунист нам бол бурхангүй нам. Тийм болохоор Христийн шашныг юу болохыг яаж хэлж чадах юм? Христийн шашин бол бие махбодтой болсон Эзэн Иесусийн илрэлт ажиллаар бүтсэн юм. Эзэн Иесус бол Христ учраас тэрэнд итгэдэг бүх чуулган Христийн шашинд хариалагддаг. Эзэн Иесус буцаж ирнэ гэж амласан. Одоо Эзэн Иесус эргэж ирсэн. Тэр нь бие махбодтой болсон төгс хүчит бурхан юм. Төгс хүчит бурхан бол эцсийн өдрүүдэд Христ мөн. Тиймээс төгс хүчит бурханд итгэгчид бол Христэд итгэдэг хүмүүс юм. Христэд итгэдэг бүхэн Христийн шашинд хариалагддаг. Бурхан хоёрнтаа бие махбод болсон Эзэн Иесус төгс хүчит бурхан хоёр юм. Тэд бол нэг л бурхан. Иймээс Эзэн Иесуст итгэх төгс хүчит бурханд итгэх нь хоёулаа Христийн шашинд хамаардаг. Энгийнээр хэлбэл төгс хүчит бурханы чуулган бол орчин үеийн Христийн шашин. Өөрөөр хэлбэл Эзэн өдрүүдэд зөвхөн төгс хүчит бурханд итгэх итгэл жинхэнэ Христийн шашинд хамаарах бай. Учир нь Эзэн өдрүүдийн Христ болох төгс хүчит бурхан нэгүсэлэн ирэн үеийг төгсгөж хаан жилэн ирэн үеийг эхлүүлсэн юм. Эцсийн өдрүүдийн Христ болох төгс хүчит бурхныг дагдаг хүмүүс л хургийг дагахсад юм. Иймээс эцсийн өдрүүдэд Христийн төгс хүчит бурхны чуулган нь илүү бодтой Христийн шашин. Христийн шашин гэж юу болохыг чи надад тайлбарлалаа. Би ч ойлголоо. Гэхдээ Есүс ба төгс хүчит бурхан хоёулаа Христ. Анхны болон эцсийн Христ гэж гэрчлэлээ. Манай нам энийг хүлээн зөвшөөрдөггүй. Интернационал даврагч гэж хизээч байгаагүй ч тодорхой хэлсэн. Аврагч Христ гарч ирснээр гэрчлэхээр чи зүтгэж шүү байна. Тэгэр хятадын коммунист нам чамайг буруутахаас яах вүлээ? Миний бодлоор Христийн шашинтнуудын итгэдэг Есүс бол чирийн хүн байсан. Тэрнийг загалмаа төртөл цовдолсон. Тэрнийг Юудын шашин хүртэл Христ гэж хүлээн зөвшөөрөөгүй. Энэ баримт биш гэж юу? Та нарын гэрчлээд байгаа бие махбодтой болсон төгс хүчит бурханч гэсэн үнэн хэрэгтэй жирийн л хүн. Хятадын коммунист намын баримт өчг төр ийм нэртэй авогтаа гэж бичсэн. Энэ бас л баримт. Ийм энгийн хүнийг та нар яаж бурхны илрэлт Христ гэж гэрчилж байна уу? Үнэхээр итгэмэргүй юм. Төгс хүчит бурхан ямар үннийг илэрхийлж эцсийн өдрүүдэд шүүлтийн ажлыг хэрхэн хийснийг та нар яаж гэрчлэх нь хамаагүй. Манай хятадын коммунист нам тэр хүнийг чинь бурхан гэж хүлээн зөвшөөрөхгүй. Та нар бол Христ, католик, зүүнний үнэн алдартны шашныхандаа адил Есүс гэж хүнийг бурхан гэж итгэхэд байгаа юм. Энэ утгагүй биш гэж юу? Бурхан түүний илрэлт болон ажил гэж яг юу юм бэ? Үннийг илэрхийлээд бурханы ажил хийнэ гэдэг нь жинхэнэ бурханы илрэлт гэсэн үг үү? Энийг чинь бид хизэж хүлээн зөвшөөрөхгүй. Бурхан эдшээд гайхамшиг үзүүлж хятадын коммунист нам болон өөрийг нь эсэг үздэг хүмүүсийг устдаг бол бид тэрнийг жинхэнэ бурхан гэж хүлээн зөвшөөрнө. Бурхан тэнгэрт гарч ирээд хүн төрлөختнийг тэр чигт нь айдас давдуулах аян гомд хүчтэй нүргэн гаргавал энийг л бурханы илрэлт гэж хэлнэ. Тэгвэл манай хятадын коммунист нам хүртэл хүлээн зөвшөөрнө. Бусдаар бол хятадын коммунист нам бурхан байдгийг хизээж зөвшөөрөхгүй. Аба, та ерөөсөө ойлгохгүй шүү дээ. Хятадын коммунист нам яагаад үргэлж бурхан дайсгэдэг юм? Тэр яагаад үргэлж бурханыг үгүйсгэдэг юм? Тэр яагаад бие махбодтой болсон Христийг үгүй ядаад байна? Коммунист нам яагаад Эзэн Иесус төгс хүчит бурханыг жирийн хүн гэж тодорхойлоод Христийн бурханлаг чанарыг үгүйсгэдэг юм бэ? Коммунистууд та нар шашингүй үзэлтнүүд, та нар бурханы оршин тогтнолыг хүлээн зөвшөөрдөг. Би махбодтой болсон бурханы цаадах нууцыг та нар яаж мэдэх юм? Эзэн Иесус бие махбодтой болон илэрхтэй хүн байгаагүй гэж юм. Гэвч тэрний үг өгснийг амлиулж салих давлгааг намжаж чадсан юм. Тэр таван талх хоёр загсаар 50,000 хүнийг тэжээж чадсан юм шүү дээ. Энэ бурхны хүч чадал эрх мэдэл биш үү? Би дотор бурхны сүнсгүүгээр хүн ийм ид шид гайхамшиг бүтээж чадна гэж үү? Тийм ээ аваа. Эзэн Иесус савдлагдах үед савдлалаар дамжуулаг хүн төрлөлтний золин аврахад бурхны хүсэл байсан юм. Эзэн Иесус өвхлээс амилж олны дунд үзэгдээ тэнгэр рүү явсан нь
бурхны бүхний чадахч байдал байсан юм. Ава. Үннийг илэрхийлж Христ ба бурхан өөрөө болохын хувьд бурхны ажлыг хийж байгаа хүнийг та хүлэн зөвшөөрдөг. Тэгвэл би махадтай болсон Христээс өөр хэн үннийг илэрхийлж бурхны ажлыг хийж чадах вэ? Хүмүүс итгэх хэсэг нь хамаагүй. Бурхан махад болж хүн төрлөлтнийг аврахаар үннийг илэрхийлсэн гэдэг баримтыг үгүйсгэх аргагүй юм. Үннийг үгүй ядаж, жигшдэг хүн л Христийг үгүйсгэж тэрнийг эсрэг үздэг. Үннийг хайрладаг хүмүүс бурхны ажлыг хүлээн авч дуулууртаа дагдаг. Эзэн Иесус ажлыг хийж байсан үеийг иргэн санах юм бол Эвдийн шашны удирдлагчид бие махбодтой болсон эзэн Иесусыг хулаарн эсрэг үзэж буруутгаж байв. Эвдийн шашны хүмүүс бас эзэн Иесусыг үгүйсгэсэн. Гэвч эзэн Иесус хүн төрлөлтний золин аварсан баримт нь дэлхий даяар төгс юм. Дэлхий дахины улс оронд олон хүн эзэн Иесуст итгэдэг. Христийн шуулганууд хаасаагүй байна. Статистик үзүүлэлтээс харавал дэлхийд эзэн Иесуст итгэдэг 2 тэрбум гаруй хүн байна. Энэ эзэн Иесус бол Христ ба аврагч гэдгийг нотлох хангалттай баримчууд. Үнийг үгүйсгэх нь ямар ч удахгүй. Эцсийн өдрүүдэд бие махбодтой болсон төгс хүчтэй бурхан хүн төрлөлтийг цэвэрлэж аврахын тулд олон үннийг илэрхийлж бурханы гэрээс эхлэн шүүлтэн ажиллагаа хийсэн. Ажлынхаа үеэр тэр Хятадын коммунист намын сатананы дэглэм болон шашны нийгэмдэх антихрист хүчний улаарсан эсрэг үзэл буруутгалтай тулгарсан юм. Гэвч дөнгөж 20 жилийн дотор төгс хүчтэй бурханы хаанчлалын сайн мэдээ их газрын Хятад даяар тарж төгс хүчтэй бурханы бүлэг ялагчдыг буюу Хятадтай хангахны үр жимсэг бий болгосон юм. Одоо төгс хүчтэй бурханы илэрхийлсэн үг. Төгс хүчтэй бурханы чуулганы бүтээсэн янз бүрийн кино, видео, хөгжмийн видео интернетэд тавигдаад байна шүү дээ. Эцсийн өдрүүдийн төгс хүчтэй бурханы ажлыг улам олон хүн судалж эхэлж байна. Аваа, энэ бүхний хүн хийж чадна гэж та бодож байна. Зөвхөн ариун сүнсний ажлын өдрөмжд орол ийм үр дүнд хүрэх боломжтой. Аваа, энэ ертөнцийн дээр хэн үннийг илэрхийлж хүн төрлөлтнийг байлдан дагуулж аврах ажлыг хийж чадахыг та хэлж чадах уу? Хэний ажил хүн төрлөлтөнд бүхэлд нь хүрч чадах уу? Би махбодтой болсон Христээс өөр хинч ийм ажил хийж чадахгүй. Эндээс бид бурхны үгийн хүч чадал, эрх мэдэл, төгс хүч, мэрэгэн ухаан, гайхамшигт үйлдэлийг харах боломжтой юм. Төгс хүчт бурхан бол эцсийн өдрүүдийн Христ болох би махбодтой болсон бурхны илрэлт юм. Энэ үнэхээр үнэн. Аваа, та эдгээр баримтад итгэхгүй байна гэж юм. Аваа, бурхан ажиллах хийхээр үннийг илэрхийлэхээр махбод болсон байна. Үнийг хүний хүслээр өөрчилж чадахгүй. Та нар би махбодтой болсон бурханы хүлээн зөвшөөрөх хэсэг нь хамаагүй. Бурханы ажил зогсохгүй. Төгс хүчит бурханы хэснэр бурханы ажил бол далайн давалгаа огцон өндөрсөхтэй ижил юм. Хинч тэрнийг саатуулж чадахгүй. Хинч тэрний алхааг зогсоож чадахгүй. Зөвхөн бурханы үгийг сонссон, тэрнийг эрэлхийлдэг, тэрний алхааг дагадаг хүмүүс л тэрний амлалтыг хүлээн авах болно. Харин босад хүмүүс нь сүрлийн байвалж тохирох шийдэглээ хүртцгэн. Аава, эцсийн өдрүүддэх төгс хүчит бурханы шүүлтийн ажил дуусах төгч юм. Гамшиг их ойрхон байгаа ш. Бурхны үгийг үгүйсгэж тэрсэлдэг бүхэн устаж үгүй болно. Тэр үед төгс хүчит бурханы хүлэн зөвшөөрөхөд хит оройтсон хит дими байх болно. Дими. Зөвхөн төгс хүчит бурханы эцсийн өдрүүддэх шүүлтийг хүлэн авснаар цэвэрлэгдэж төгс болсон хүмүүс энэ гамшигаас амгарч бурхны хаанчлалд орно. Аава, та ухаантай хүн. Энэ бүхнийг ярьсны дараа баримтыг ойлгоно гэж итгэж байна шүү. Та нарын ярихыг сонсохоор бурхны үг ажил бодит юм шиг байна. Үннийг хэлэхэд бурханд итгэх сайн зүйл гэдгийг би мэднэ. Бурханд итгэдэг ихэнх хүмүүс сайн хүмүүс байдаг. Бурханд итгэгчдийг хавчж яваад байж гисэн дурмжхан байна. Гэхдээ би Хятадын коммунист намаас амьдралаа залгуулж байгаа болохоор тэднийг сонсох ёстой. Коммунист нам хүмүүсийн бурханд итгэх итгэлийг эсрэг үзүүл байж гисэн намынхан тал зогсон. Аваа, би байр сууриа өөрчлөхгүй. Там дундагч вэ, шийтгүүлдэгч вэ? Би энийг хүлэн зөвшөөрнө. Юу ч ярьсан бэ? Төгс хүчит бурханд итгэхийг ч зөвшөөрч чадахгүй. Аваа, та ингэж байгаа бол би бас өөрийнхөө байр суурийг илэрхийлье. Бурхан дэтгэх хэсэг асуудлаар бид таны үгэнд орч чадахгүй. Бурхан дэтгэх асуудал бол маргаанхан үнэн бөгөөд хүний эрх хэнч саад болох ёсгүй. Хятадын коммунист нам бол дарангуулгач нам учраас хүмүүсийн шашин шүтэх эрх чөлөнд хүчээр саад болж байгаа юм. Энэ нь Хятадын коммунист нам бол бурханыг эсрэг үздэг чөтгөр гэдгийг харуулж байна.
Ава, та хятадын коммунист намын дарангуйлыг энэ гэр тогтоох гэж байгаа бол манах гэр бүл шиг байж чадах уу? Яагаад үгүй гэж? Та бидний өргөлж марксизм, ленинизм ба бурхан гэдгээр хүмүүжүүлдэг. Та бидний коммунист болж бурхан төрүүлсэн чөтгөр болохыг хүсэе юу? Та бидний зөв замаар явуулахар хүмүүжүүлж байна уу? Эсвэл чөтгөрийн замаар явуулахар албадаж байна уу? Шави. Та бидний хаашин залах гэж байгаа юм бэ? Энэ тэгээд хятадын коммунист намын гэр бүлийн хүмүүжлийн арга уу? Энэ бол улааны суртал гэж би бодож байна. Би ерөөсөө ойлгохгүй байна. Коммунист дэглэм ягаад эрх мэдэлтэй байгаа газар бүхэндээ шашин шүт хэрэгжүүлэх хоригддаг юм бол? Хятадын коммунист нам үргэлж улааны суртал, улааны дүрм хэрэгжүүлдэг. Хятадын коммунист нам хитрхи ёрын юм уу биш гэж юу? Үүнхээр төвчгийн аргагүй. Би шашны хэрэгжүүлээ байдаг гадаад руу дөрөв хэрэгтэй юм шиг санагдаж байна. Тим газарт хүмүүс амьдрахыг хүсдэг. Үгүй мэдчихээрээ. Барууны соёлоо суралцж, боломжсрлын эзэмшээд эргэж би чамаа гадагшаа явуулсан. Хүүхдүүд та нар өсч том болоод нас бий гүйцэж, энэ гэр оронд багтаж чинхэ болно гэж би мэдсэнгүй. Өөрсдөө мундаг болчлаа гэж бодсон байна. Аава, битий уурлал та. Ах үнэн сэтгэлээсээ ярьж байна. Эд бүгд баримт. Коммунистуудыг хар л та. Тэд байсан газар бүхэндээ эрх мэдэл албан тушаалд очиж, бусдыг захирахыг хүсдэг. Тэд бусдыг хүчээр захирж, хятадын коммунист намыг дагуулдаг. Тэд хүмүүсийг ямар их зовоодаг гэж. Бид таны албан тушаалыг үгүйсгэхгүй. Гэхдээ та бидэнд шүтэх хэрэгчлээ олгоно үсттэй. Бид өөр хэрэгчлээ хүсээгүй. Шүтэх хэрэгчлээ л хангалттай. Ийм жижиг хэрэгчлээг авч болно үсттэй. Бид сайн хүн болж зөв замаар явахын тулд бурханд итгэдэг. Таны биднийг байн хориод байгаа шалтгаан яг юу юм бэ? Ава, та өөрөө амиа бодож зөв замд оролгүй. Хятадын коммунист намайг дагсан. Ядаж бидэнд амьд гарах боломж өгч болох уу? Би яаж үлдээхгүй байгаа юм? Хэлээч. Бурханд энгийн нэр итгэж, гэртээ бурханы үгийг унших боломж олох л та. Тэгвэл их сайн байна. Тэгвэл гэр бүл дотор багч гисэн эрх чөлөө өгсөн тацагдна. Энэ жилүүдэд би хятадын коммунист намын ажилтны гэр бүлд амьдрлаа. Яагаад тийм зовлонтой байсан бэ? Чи юу гинэ? Зовлонтой? Идэх хоол, өмсөх хувцар дутхгүй байхад яаж ямар ч эрх чөлөөгүй байх юм бэ? Хятадын коммунист намын улааны суртал, улааны дүрэм муу ёрын. Энэ миний гэр бүл мөн үү? Болно. Маш удаа ярьсны эцэс миний хэлсэн нэг чүгийг та нар сонссонгүйгээр үл барам. Улааны суртал гэсэн шин санаа гаргаж ирлээ. Тэгэхээр хоёр эцэг миний бие нүгэлтэн болж таарч байна уу? Юуны чинь шашны эрх чөлөө? Юуны чинь улааны суртал? Энэ өгүүдийг хоёр ханаа сурсан юм. Энэ бол барууны соёл нэвтрсэн шинж гэж би үзэж байна. Баруунд хэдэн жил сурсны дараа та нар бүр баруунтсан байна. Гэтэл би та нарыг энэ олон жил дэмий хүмүүжүүлж. Яаж ч ярьсан та нар бол яа харахгүй миний хүүхдүүд. Төгс хүчит бурханд итгэхийг чинь би яасан ч зөвшөөрөхгүй. Энэ чигээрээ итгэхэд байвал та нарт маш аюултай. Тэрийг ойлгохгүй байна гэж үү? Та нарыг ярьж байгаагаар хятадын коммунист намын нүдэр бол та нар бурхандсан эд ис. Баригдах юм бол шоронд оригдох ял авна. Амдрал чинь дээсэн дөрөн дээр очино. Хятадын коммунист нам юу ч хийж чадна. Хятадын коммунист намын системд маш олон жил алпаалаа. Би энэ намыг тун сайн мэднэ. Миний үгэнд орохгүй байж байгаад шоронд орох юм бол сануулаагүй гэж намайг битгий буруутгаарай. Энэ талаар бод. Ой, эцэг хүүхэд байж яагаад ингэж маргаж байдгий? Энэ чинь тэгэд гэр бүл шиг байна уу? Би тото яах ёстой? Вэгу, ямар их тамиг татдгийм бэ? Бурханд итгэхэд хүүхдүүд тамиг татаж арих уухгүй зөв замаар явж байна. Коммунист намын ажилтнууд арих ууж тамиг татаж, мөрөөдө тоглоом тоглож хүүхэндэж, шүн болгон гадуур хонж байна. Тэгэд бурханд итгэгчдээ далд урхаар учруулж, тэдний хорхоор шорон барьж байна. Бурханд итгэсэн сайн хүмүүсийг шоронд хорно гэдэг уцар үйл биш гэж үү? Би л та нарыг зөв замаар явж байна гэж бодохгүй байна.
Бурхан дэдгээ зүв замаар явж байгаад чи баярлах ёстой баймаар юм да. Үгүй юунда уурлаад байдгийг. Чи бас үнэхээр амар юм аа. Би яаж уурлахгүй байх юм бэ? Би наадуулыг чинь бурхан дэдгээ дэргэд сургуульд явуулаагүй. Амжилттай байлгаж албан тушаалтай болгох замын засч юулаа. Бурхан дэдгснээс арх ууж, тамих татаж маажа мөрийтэй тоглоом тоглосон дээр. Хятадын коммунист намын гишүүний өр удам намаа дагах ёстой. Коммунист гэр бүлүүд бурханд итгэх хориотой. Ингэхэд тэд зөв замаар явж байвал би тэрний зөвшөөрсөн дээр үздэ. Гэтэл коммунист нам хүмүүсийг бурханд итгэж зөв явснаас нүгэлтэй амьдрахын дээр гэж үздэг юм байна. Энэ дэлхий чи юу болж орох вэ? Хөөе. Энэ эцгийн дарангуул лөө эсвэл коммунистуудын хүсэл юм уу? Хата. Хэтийн коммунист намын ажилтнууд танаар марксизм ленинизмийн коммунист итгэлээ хайж күнз мензи онлыг ам аврах дээс болгон сонгосон. Танаар ив нэгдэл бол хамгийн чухал. Хүлцэнгүй байдал үн цэнтэй гэдгээ хэрэгжүүлвэл таар. Ой, чи энэ үгийг ханаас сурав? Чи хэзээ хэдтэн коммунист намыг нэп тарав? Хэдтэн коммунист намын ажилтнууд тамих татдаг, арх уудаг, маажан тоглодог, хүүхэнддэг. Тэрэнд ч ус чадвар хэрэгтэй байдгийн. За болдоо. Тэдэнд эрэх мэдэл бий. Бид тэдэнд саатуулж чадна гэж юу? Би яагаад хүүхдүүдийнхээ бурханд итгэсэн итгэлийг эсэргүүцэж хаан боогдуулаад байна уу? Засгийн газар тэднийг баривчлах үе гэхээс л айж байна. Тэд шоронд орчихвол бид яах юм? Бид нүрэ хайш нь хийх юм бэ? Хүмүүс биднийг юу гэх бол? Хятадын коммунист нам бурхангүй бас материалист үзэлтэй байдал коммунистын хүүхдүүд бурханд итгэж бурханыг дагдаг. Энэ нь хятадын коммунист нам чившиг биш гэж юу? Би албан тушаалтарын удаан тогтож чадах уу? Шауи шавра хойлоо бурхан тууштай итгэж байна. Би тэднийг хориглохгүй бол тэд сайн мэдээг хаасаагүй номлно. Тэрнээс уулж амархан баримтлагдаж шоронд орж болно. Чи яагаад энийг ойлгохгүй байгаа юм бэ? Эв нэгдэл хамгийн чухал. Хүлцэнгүй байдал үн цэнтэй зэргийг сэдэв асуудлаасаа шалтгаалж хэргэлдэг юм. Манай хүүхдүүдийн бурханд итгэх итгэлд эдгээр үг хамаагүй. Хятадын коммунист нам бурханд итгэгчдийг хавчиж баримтчилж байна. Бид хүүхдүүдийнхээ бурханд итгэх итгэлтэй эвлэрч болохгүй. Хамгийн боломжийн арга энэ. Чи энийг ойлгохгүй юу? Ингэж ярьвал өөр хэрэг. Чиний бодлыг ойлгож байна. Хэнийг нэг буруутгах хэрэгтэй бол хятадын коммунист намыг хэнд ч хэрэггүй дими зүйл гэж хэлж болно. Ягт нам ганц удаа зөв юм хийж чаддгүй. Ард эрэгтэй хэрэг болох юм хийхгүй. Тэрний орон зүгээр л бурханд итгэгчдийг баримтчилж хавчих бодол хийлж, эрх мэдлээ бэхжүүлэх тухай бодох юм. Энэ бол хэд хуваа хийчихсэн жигшүүртэй хэрэг. Жир эрэгтэй үхэл амьдралын талаар хүний урманд боддогчгүй бах. Хөө эрх мэдлэгээ хэр удаан байх нь тэнгэрийн хүсэлтэй холбоотой. Хэрэв засгийн газар шашин шүтэх хэрэгчүүлээ олгосон бол бурханд итгэгчдийг баримтчилж хавчиж, гэр бүлийн сүрүүлж орох оронгүй болох гол зогсоо. Тэд хүмүүсийн гэр бүлийг сүрүүлснийхээ гин бурууг итгэлд нь тохох хэрэгтэй болох бах. Энэ баримтыг гуйвуулж байгаа хэрэг биш гэж үү? Хэдтэд бурханд итгэх нь гинт хэрэг юм уу? Дэлхийн ертөнц яаж хэн юм бэ? Би юроос ойлгохгүй. Хөөе. Чи хүүхдүүдийнхээ бурханд итгэх итгэлийг дэмжвэл манай гэр бүлд болж байгаа тань дуусна шүү дээ. Гэр бүл ив нэгдэлтэй л бол ад чаргалт. Тийм биш гэж үү? Чамд амархан л да. Эцсийн эцэд хятадын коммунист намд ирэх мэдэл байна. Засгийн газрын бүх шатны ажилтнууд төв удирдлагаа сонсох ёстой. Төв удирдлагууд бурханыг хамгийн ихээр үзэн яддаг. Гүр бурханыг эсэргүүцэхээр зориг шулуудсан. Хин энийг өөрчилж чадах юм? Хэрв төв хороо тушаал гаргаж нууц бичвэрмт гаргаагүй бол бүх төвчний ажилтнууд юу гэж бурханд итгэгчдийг баривчилж хавчих вэ? Бээж гэсэн хятад улсад тэнгэрийн өрөөл байхгүй байгааг харддаг юм. Хятадын коммунист намын засгийн эрхэнд гарснаас хойш 60 жил өнгөрөхөд одоогийнх ийм цөөн цаг хизээж байсангүй. Нэг гамшиг нөгөөгийнхөө араас залгасаар байна. Хятадын коммунист намыг дагуул сайн зүйл хүрэхгүй гэдгийг би бас харж байна. Хэрвээ хүн болгоомжтой байхгүй бол гэмт хэрэгтэн болж цэрлүүлэлтэд тулгахад тайрхан байна. Засгийн газрын олон албан тушаалтнууд эннээс улд санаа зовж байгаа. Хэдэн жилийн дараа ямар болохыг хэн ч мэдэхгүй. Тэд өдөр өдрийг л арах цааж өнгөрүүлж байна.
Бид ер нь яах ёстой вэ? Одоогийн байдал маш аюултай байна гэж би бодож байна. Коммунист нам борууга хүлээхээс татгалзахаар барахгүй. Дарангуйл нэмэгцээрл. Эрх мэдлээ хадгалахын тулд улмал харгас хилмэгдүүлд бодож болох юм. Ийм байдлаар хэр удах юм болоо? Бид ирээдүйд яах вэ гэдгийг бодох хэрэгтэй. Хүүхдүүд маань бурханд итгэхийг хүсэж байна. Тэднийхээ ирээдүйг бас бодох хэрэгтэй. Зөвхөн өөрийнхөө нэр алдрыг бодолцох нь арай л хувиа бодсон хэрэг биш гэж үү? Чи юу ч гэж хэлсэн, хэтийн коммунист нам бурханд итгэгчдээ галц юм шиг хавчиж байгаа цагт их хөдөлгүй унах бах. Хэттад нэг л өдөр шашин шүтэх хэрэгчлээ бий болох ч юм билүү. Хөөе, тэр нь бас гамшиг эрэх өдөр гэж мэдхий. Шашин шүтэх хэрэгчлээ бий болох л бах. Гамшиг бол төлөвдий байна да гэж бодож байна уу? Хүүхдүүд маань бурханд итгэх зөв замаар явбал диважинд очно. Бид бурханд итгэдэггүй, бурханыг эсэргүүцэж байна. Үхэхдээ танд очих нь лав. Энэ бидний сонголт. Өөрсдөөсөө өөр хэнийгч буруутгах хүлээд. Үхэхээрээ бид танд очих юм уу? Диважинг нь тамлаг нь би итгэдэггүй. Ямар ч гэсэн шавы шавра хоёрыг сайн мэдэн омлохыг зөвшөөрч болохгүй. Энэ маш аюултай. Хэрвээ тэд баривчлагдаж, шорон дорвол тахир дутуу болтлоо тамлуулж мэднэ, тэдний бүхэл амьдрал нь сүүрнэ. Тэдний зан ааш ямар хатуу болохыг чи харсан. Ийм байдлаар яриад байхад намайг тоохгүй юм. Улсын аюулаас хамгаалах газрын байцаалтанд тэд тэснэ гэж бодож байна уу? Үр дагавар нь ямар байхыг чи төсөөлж байгаа бох? Миний хувьд тэднээс болж альбан тушаалалав хаших боломжгүй болох. Тэр үед бидний хэн харж үзэх юм? Тэр үед бид тансаг байшинд амьдарч чиний алмаа залт зүүж хөрөнгөний маягаар амьдарч чадах юм уу? Бүх юм дуусна. Бүх юм салхинд хийсэн. Чи үр дагаврыг харж байна уу? Өмнө чинь юу байгааг төсөөлөгчгүй гэж ирээдүйдээ санаа зовгоч гэж. Дөнгөж саярлаа. Жангалчаа та гарах гэж байна уу? Ээж, ахын төгс хүчит бурханы үгээс унших санаа тийе. За ээж, би уншлаа шүү. Тэгтэг унш, би сонсч байна. Орчлон ертөнцийн өргөн удамчлалд хичнээн хүн амтан амьдарч өсөн үржиж амьдралын хөлийг дахин дахин дагаж хууштай нэгэн дүрмийг мөрддөг билээ. Нас барсан хүмүүс амьдрч байгаа хүмүүсийн түүхийг аван одч. Амьдрч байгаа хүмүүс нь нас барсан тэдгээр хүмүүсийн яг тэр эмгэнэл түүхийг давтдаг. Иймээс хүмүүс өөрсдөөсөө өөрийн эрхгүй гэж асуудаг. Бид яагаад амьдрдэг вэ? Яагаад бид өөх ёстой вэ? Хэн энэ дэлхийг захирддаг вэ? Хэн энэ хүн төрлөختнийг бүтээсэн бэ? Хүн төрлөختн үнэхээр байгаль ихээр бүтээгдсэн үү? Хүн төрлөختн өөрсдийн хов заяаг үнэхээр хяндаг үү? Орчлын ертөнцийн дээрх бүх зүйлийн захирагч хэн болохыг хүн төрлөختн мэддэггүй. Тэр ч бид хийхэл. Хүн төрлөختний эхлэл болон ирээдүйг хүн мэддэггүй юм. Хүн төрлөختн ердөө хүссэн хүсээгүй энэ хуулийн дунд амьдэрдэг. Хинч энэс зогтч чадахгүй ба. Хинч энийг өөрчилж чадахгүй. Учир нь бүх зүйлийн дунд болон тэнгэрт мөнхийн мөнхөд бүх зүйлийг захирддаг тийм нэгэн байдаг. Тэр бол хүнд хизээж харагдаж байгаагүй. Оршихуйд нь хүн төрлөختн хизээж итгэж байгаагүй. Хүн төрлөختн хизээч мэдж байгаагүй нэгэн бас тэр бол хүн төрлөختний өвөг дээдэст амьсгалан хүлээж хүн төрлөختөнд ам өгсөн нэгэн билээ. Тэр бол хүн төрлөختний оршин тогтнолыг хангаж тэжээдэг. Мөн өнөөх хүртэл хүн төрлөختнийг удирдан хөсөлсөн нэг юм. Цаашлаад хүн төрлөختн амьд үлдэхийн тулд тэр нэг ганцхан тэрнийг л түшдэг. Тэр бүх зүйлийг захирч орчлын ертөнцийн дээрх бүх амьд оршихуйг удирддаг. Тэр дөрвөн үлрэлгийг захирддаг бөгөөд
сайлаг шуург, жавар, цас бурог тэр дууддаг. Тэр хүн төрлөختөнд нарны гэрлийг өгч шүнийг авчирдаг. Тэр тэнгэр газрыг бүтээж хүнийг уул нуур, гол мөрөн тэдгэрийн доторх амьд дарах хангасан. Тэрний үйл хэрэг хаа сайгүй байдаг. Тэрний хүч чадал хаа сайгүй байдаг. Тэрний мэрэгэн ухаан хаа сайгүй байдаг бөгөөд тэрний эрх мэдэл хаа сайгүй байдаг билээ. Эдгээр хуйл дүрм нэг бүрэн тэрний үйл хэргийн бэйлэл бөгөөд тэд нэг бүрчлэн тэрний мэрэгэн ухаан эрх мэдлийг илчилдэг. Тэрний дээд эрхээс хэн өөрсдийгөө чөлөөлж чадах вэ? Тэрний зохицуулалтаас хэн өөрийгөө гаргаж чадах вэ? Бүх зүйлс тэрний харцанд орчдөг. Цаашлаад бүх зүйлс тэрний дээд эрх мэдлээр амьдэрдэг. Тэрний үйл хэрэг болон тэрний хүч чадал нь тэр үнэхээр оршин байдаг ба бүх зүйлийг захирддаг гэсэн бодит байдлыг хүн төрлөختөн хүлээн зөвшөөрөхөөс өөр аргагүй болоход хөргөдөг билээ. Жин сайда. Та нэг л таарухан харагдаж байна. Та хэд ажилхан болмоор юм да. Эрүүл мэндэ бодох хэрэгтэй шүү дээ. Надад хийж чадах юм алга. Төв хороо, гэр чуулганууд, эрс арга хэмжээ авахар ажиллахыг дахин уриалсан. Ялангуяа зүүнний аянгад. Бид эннээс бүр мөсөн салахын тулд бүхнийг хийх хэрэгтэй байна. Сүүлийн жилүүдэд засгийн газар төгс хүчит бурхны чуулганыг дарж хориглоход хүчин чармаалтаа хайрлахгүй байсан юм. Гэхдээ зүүнний аянгын хөгжил улам хүчээ авч байна. Одоо бүр гадаад руу хүртэл тэлж байна. Үнэхээр толгойн өвчин юм. Эч, төгс хүчит бурхны үгийг сонсоод танд ямар санагдав? Аа, үнэхээр гайх юм шигтэй байлаа. Би анх удалын нэг сонслоо. Энэ бол энгийн хүний хэлж чадах зүйл биш. Би энэ номыг цаг гарахаа унших ёстой юм байна. Эжэ, чуулганд бид зөндөө олмагтан дуудаа. Хөй, авч ирчлээ. Номоо талтай. Хурдлаа. Ава, та ирчих үү? Ава, та ирчих үү? Бурханд итгэх итгэлийн чинь талаар дахин ярилцах гэсэн юм. Яасан бэ, ава? Хэлээ хэл. Төгсүүч бурхны чуулганыг хэн байгуулсныг та нар мэдэх үү? Би амьдралын тал хувийг нэгдсэн фронт дээр ажиллан хэдэн 10 жилиг шашин судалж өнгөрүүлсэн хүн. Тэгэхээр төрөл бүрийн шашны тухай би шаггүй мэднэ. 20 гаруй жил төгсүүч бурхны чуулганыг судаллаа. Засгийн газрын суртал ухуулгын материалаас үзэхэд төгсүүч бурхны чуулганыг Хятадын зүүн хойдын Жао нэрт нэгэн байгуулсан байна. Энэ хүн бол төгсүүчд бурхны чуулганы тэргүүн тахилч бөгөөд чуулганы үйл ажиллагааг удирддаг. Төгсүүчд бурхны чуулганы итгэгчдийнхэр бол тэр ариун сүнсэнд ашиглагдж буй хүн. Ариун сүнсэнд ашиглагдж буй энэ хүний номлогийг тэд үргэлж сонсож, мөн чуулганыг удирдах ажилтч тэрний үгийг дагдаг. Төгсүүчд бурханд итгэгчд та нар төгсүүчд бурхны үгийг уншиж, тэрний нэрээр залбирч, төгсүүчд бурхны илэрхийлсэн Үг нь мах өдр илэрсэн номыг ариун сургаал химээ үзэж, цуглаан дээрээ төгсүүчд бурхны үгийн талаар ярилцдаг. Ямар ч тохиолдолд энэ хүн бол төгсүүчд бурхан чуулганд эрх мэдэл атгаж байна. Тэгэхээр энэ хүн төгсүүчд бурхны чуулганыг байгуулсан гэж бид итгэж байгаа. Коммунист нам болон шашны нийгэм төгсүүчд бурхны чуулганыг нэг хүний байгуулга химээ тодорхойлж байна. Бэж гисэн энийг үнэн гэж бодож байна. Та нар энийг олгож байгаа юу? Ава. Хятадын коммунист нам төгс хүчит бурхны чуулганыг 20 гаруй жил судалж байгаа гэлээ. Тэгээд тэр судалгааны чинь үр дүн энэ юм. За тэгвэл христийн болон католик шашныг хэн үнэлсэнийг хэлдэг? Паул эсвэл Петр үнэлсэлэгч нь байж болно үсттэй. Эвдийн шашныг хэн үнэлсэн? Мосе байж болох уу? Энэ утгагүй биш гэж үү? Ава. Шашингүй үзэлтэй та нар бурхны оршин тогтнолыг хизээч зөвшөөрч байгаагүй.
Тэгэхээр би махадтай болсон бурхны хилээд ч хэрэггүй. Би махадтай болсон Христ хэр их хүнийг илэрхийлж, хичнээн их ажил хийж, хүн төрлөختөнд хэр их аврал авчирсан намаагүй. Та нар тэрнийг өгөөс гэж нуун дарагдуулж, яллахаар хичээдгүү гэж юм. Аваа. Христийн шашин ба католик шашны хүн үндэслэсэн. Тэгвэл энэ нь хүний байгуулаг гэж та үзэж байгаа юм уу? Энэ бол та нарын хамгийн утгагүй зүйл. Эзэн Иесус ажиллахаар илрээгүй бол Христийн шашин үүсгэн байхгүй, эзний дагагчид болон итгэгчдийн аль ч бий болохгүйсэн. Энэ нь баримт биш гэж үү? Элчүүд яаж ганцхан өөрсдийнхөө авиасын хүчээр чуулганыг бий болгож чадах вэ? Аваа. Та Петр, Йохан болон бусад элчүүдийн удирдлага болон хариултын талаарх хүмүүсийн хүлээ авалтаас болж Христийн шашныг элчүүд нь үүсгэсэн. Энэ бол хүний байгуулга гэж хэлж болох уу? Аваа. Төгс хүчит бурхны чуулган бол бүхэлдээ төгс хүчит бурхны илрэлт ажлын үр дүнд бий болсон юм. Төгс хүчит бурхны илэрхийлсэн олон үннээс хүмүүс бурхны дуу хоолойг сонссон учраас тэд бурхны өмнө буцан ирж чуулган болж нэгдсэн юм. Ажиллахаар илрэх үедээ төгс хүчит бурхан ариун сүнсэнд ашиглагдах хүнийг биечлэн гэрчилсэн ба тэр нь төгс хүчит бурхны чуулганы удирдагч юм. Хуйлын ирэх үедх Мосей нэгүүлсэн ирэх үедх элчүүдийн адилаар тэр бол зүгээр л Бурхны сонгосон хүмүүсийг усалж хариулж удирдах өөрийн үргийг биелүүлэхээр бурханд ашиглаж байгаа хүн. Аба. Танай коммунист нам бурханы ажил ба тэрний илэрхийлсэн бүх үннийг үгүйсгдэг. Тэр ч битгий хэл бурханы сонгосон хүмүүсийг итгэж тагсан нэгэн бол бие махбодтой болсон бурхан гэдгийг үгүйсгдэг. Энэ нь далд санаа биш үү? Төгс хүчит бурхны ажил илэрэл байгаагүй бол төгс хүчит бурхны чуулган үүсэхгүй, хэзээч оршихгүй байсан юм. Энэ бол үгүйсхийн аргагүй баримт. Төгс хүчит бурхны чуулганы Христэд итгэгчид төгс хүчит бурхны нэрээр залбирдгийг хаттын коммунист мэднэ. Тэдний цуглаан дээрээ уншиж ярилцдаг зүйл бол төгс хүчит бурхны үг. Хаттын коммунист нам яагаад ийм зөв хөрмөөр худлаа юм ярьдаг байна? Төгс хүчит бурхны чуулганы бурхны сонгосон хүмүүсийн итгэдэг нэгэн бол төгс хүчит бурхан юм. Төгс хүчит бурхны үгийн дагуу ариун сүнсний ашиглаж байгаа хүний удирдлагыг бурхны сонгосон хүмүүс даагдаг. Энэ бол баримт. Аава. Төгс хүчит бурхны үгээс уншвал та тодорхой ойлгоно. Төгс хүчит бурхны хэлснээр бурхнаар ашиглагдаж байгаа хүний гүйцэтгэдэг ажил нь Христийн эсвэл ариун сүнсний ажилтай хамтран ажиллахын төлөө байдаг. Энэ хүнийг бурхан хүмүүсийн дундаас өргөж, тэр бурхнаар сонгосон бүх хүмүүсийг удирдан залахын төлөө мөн хүний хамтын ажиллагааны ажлыг хийхин тулд бурхнаар өргөгддөг. Бурхнаар ашиглагддаг хүн бол бурхнаар бэлтгэгдсэн, тодорхой хэв чанар эзэмшдэг хүн чанартай байдаг. Тэр ариун сүнсээр өртчлэн бэлтгэгдэж төгс болгуулсан байдаг бөгөөд ариун сүнсээр бүрэн удирдуулдаг. Ялангуяа түүний ажлын тухайд ариун сүнс түүнийг чиглүүлж, үүний үр дүнд бурхны сонгосон хүмүүсийг залж чиглүүлэх замд нь ямар ч гажилт байдгүй. Учир нь бурхан өөрийн ажлыг гарцаагүй хариуцдаг. Бурхан өөрийн ажлыг цаг үргэлжид хийж байдаг билээ. Аава, ханчлийн үед бурхны сонгосон хүмүүсийн дуулууртаа даагах хэвээр 10 захиргааны зарлагдах 7 дахь захиргааны зарлагд чуулганы ажил болон хэрэг явдал дээр бурханд дуулгартай байхаас гадна бүх зүйлд чи ариун сүнсээр ашиглагддаг хүний заврыг дагах ёстой. Өчүүхэн төдий зөрчилж хүлэн зөвшөөрөхдөггүй. Чи үгийн чанд дагаж мөрдөх ёстой ба зөв буруу дүгнэх ёсгүй. Аль нь зөв эсвэл буруу нь чантай ямар ч хамаагүй. Чи зөвхөн бүрэн дуулгартай дагахад анхаарах ёстой. Аава, ариун сүнсний ашиглаж байгаа хүний удирдлага услахаг бурхны сонгосон хүмүүс хүлэн зөвшөөрч байгаа нь бурхны үгийг хэрэгжүүлж бурхныг дуулгартай дагаж байна гэсэн үг. Танай коммунист нам төгс хүчит бурхныг судлахдаа төгс хүчит бурхны үгээг уншихад яагаад цаг гаргаагүй юм? Төгс хүчит бурхны 10 зарлигыг яагаад харсангүй вэ? Төгс хүчит бурхны чуулганы бурхны сонгосон хүмүүсээс ирж хайж үннийг та нартай ярилцах боломж яагаад олгоогүй вэ? Та нар төгс хүчит бурхны үгээг уншиж бурхны ажлыг ойлголгүйгээр төгс хүчит бурхны чуулганыг зөвхөн гадна талаас нь судалжээ. Тэгэхэр чинь яаж төгс хүчит бурхны чуулганыг ойлгох вэ? Ава. Хаттын коммунист нам яагаад төгс хүчит бурхны чуулганыг хүний байгуулаг гэж хэлж байна?
Тэд ягаад бие махбодтой болсон бурхны талаар нэг ч үг дурсахгүй байв? Тэд үг нь махбодоор илэрсэн намын талаар ягаад дурдахгүй байв? Ягаад? Яг үнэндээ хятадын коммунист намыг хамгийн их айлгаж байгаа зүйл бол төгс хүчит бурхны илэрхийлсэн үн юм. Учир нь гэвэл төгс хүчит бурханд итгэлчд үг нь махбодоор илэрсэн намыг уншсныхаа дараа төгс хүчит бурхны хүлен авч байгааг хятадын коммунист нам маш сайн мэдж байгаа. Тиймээс хятадын коммунист нам эцсийн өдрүүдийн Христ болох төгс хүчит бурхан ажиллаа хийхээр илэрсэн баримтыг санаатайгаа нуун дарагдуулахын тулд төгс хүчит бурханы чуулган бол хүний үүсгэсэн хүний байгуулга гэж хэлэн хүмүүсийн анхаарлыг сарниулдаг. Иймд хүмүүс тэр хүнд анхаарал хандуулах болно. Хүмүүс бурханд итгэж дагдгийг болиулахын тулд хятадын коммунист нам ийм зүйл хийж байна. Энэ бол тэдний үнэн зорилго. Хятадын коммунист нам баримтыг говьвилж бурханы ажиллахаар илэрсэн чуулганыг хүний байгуулга гэж баталдаг. Энэ бол хятадын коммунист нам бурханы чуулганыг хаан боогдуулж байгаагаа цагаатгах шалтак. Коммунист нам үнэхээр залтай харгас. Аваа, би үннийг ярьж байгаа үсттэй. Та тэднийг хооронд нь ялгах хэрэгтэй. Хятадын коммунист намын тараасан сургалгыг та сонсох ёсгүй. Одоо болно. Тэгж битгий ярь. Та нарын ингэж ярихыг хятадын коммунист нам сонсвол асуудал үүснэ гэдгийг ойлгохгүй байна уу? Хятадын коммунист нам юу хийж чадахыг би даанд сайн мэднэ. Та нар ч гэсэн сайн хараав үсттэй. Аваа. Хятадын коммунист нам юу хийж чадахыг та мэдээж биднээс илүү мэднэ. Тэгвэл тэдний ярьж байгаа утгагүй зүйлд та яагаад итгэж байгаа юм бэ? Төгс хүчит бурхны чуулганыг улаарын муулж гутаахын тулд хятадын коммунист нам яагаад ард олонд янз бүрийн буруу ойлголтыг төрүүлж, хятадын ард түмэн дэлхийн нийтийг төөрөгдүүлж, төгс хүчит бурхны чуулганы эсрэг торхираад байгаа юм бэ? Энэ эцсийн өдрүүдэд төгс хүчит бурхны ажлыг нэг мөсөн хорж байгаа. Мөн төгс хүчит бурхны чуулганыг хориглох ёрын муу зэрлэгтэй хүрх гэсэн санаа биш үү? Энэ бүхэн хятадын коммунист нам дарангуйлаан доктортой байхад чиглээгүй гэж юм. Хүн төрөлхтнийг бурхан л бүтээсэн. Хятадын коммунист нам ягаад хүн төрөлхтнийг захирахаар оролдож, эрх мэдлийн төлөө бурхантай өргөж өрсөлдөж юм бэ? Аава. Бурхан үннийг илэрхийлж, хүн төрөлхтнийг чиглүүлж хангаж авардаг. Гэтэл хятадын коммунист нам хүн төрөлхтнийг төөргөдүүлж ялцруулахаар бурхангүй үзэл ба хувьсгал гих мэт худал хуурмыг тарааж байна. Хятадын коммунист намын хийдэг бүхэн бурханы эсрэг байж тэр нь тэрсэлж байна. Энэ асуудлын үг чанар үнэхээр ноцтой юм. Бурхан уур хилэнгээ хятадын коммунист нам руу чиглүүлэх нь гарцаагүй. Тэд бурханы цээрлэлтэд өртгөн ойлгомжтой. Тэр үед эзэн Иесусыг эсрэг үзэж чадсныхаа төлөө Ромын дэглэмийг бурхан шууд устгасан мэттэй. Та түүхийн энэ баримтыг сайн мэдэх байлгүй. Аава, та бурханыг эсрэг үзэхин одоо болох хэрэгтэй. Бурханыг эсрэг үзэхний үр дагавар бол мөхөл. Тийм ээ, аава. Аава, та бурханы оршин тогтнолыг зөвшөөрдгүй юм бол бурханыг эсрэг үзсэн хүмүүст оногдсон цэрлүүлтийг хара л да. Тэгээ та бурхан үнэхээр байдгийг мэдэх болно. Бурхан үнэхээр бүх зүйлийг ноёрхдог. Төгс хүчит бурхан хэлсэнчлэн бурхан Содомд суйрлыг авчирч Лотын эхнэр хэрхэн давсан баг нь болон ховирсан тухай Библийн зарим хэсгийг санцгай. Нинивегийн хүмүүс хэрхэн үнс таарн дотор нүглэн гимссэнийг 2000 жилийн өмнө Ивдичүүд Иесусыг загалмай цавдалсны дараа тэдэнд юу тохиолдсныг санаарай. Ивдичүүд Израилаас хөөгдөж дэлхийд дахны улсуудад тархсан билээ. Олонх нь хядагдж Ивдээ үндэстэн бүхэлдээ өрд тажид байгаагүй суйрлын бай болсон. Тэд бурхны загалмайд цовдолж аймшигтай гэмт хэрэг хийсэн. Ингээд бурхны зан чанарыг хилэгнүүлсэн юм. Тэд хийсэн хэргийнхээ төлөө төлөөс төлж өөрсдийнхөө үйлдэлийнхээ үр дагаврыг үүрэх болсон. Тэд бурхныг яллаж голсон. Иймээс тэдэнд ингээд нэг л хувь заяа үлдсэн. Бурхнаар шийтгэгдэх. Энэ бол тэдний удирдэгчдийн ард түмэндээ авчирсан гашуудам үр дүн гамшиг үлээ. Аава, та хятадын коммунист намыг дагахснаар төгс хүчит бурхны чуулганыг хорлож дормжлохоор бурханд руу дайрч тэрсэлж байна. Та дөрвөн гэмшиг хэрэгтэй. Мог хийж бурхан тэрсэлэхтэн
Хятадын коммунист намайг дахаан болж үзэ. Үгүй бол таныг бурхан шийдэх нь гарцаагүй. Дуугаа тат! Одоо байдлаа надад сургах нь уу? Төгс хүчит бурхан тэрсэлсэн бүхэн шийтгүүлнэ л гэх юм би энэ чи итгэхгүй байна. Энэ дэлхийд бурхан хаана вэ? Христ хаана вэ? Аврагч хаана вэ? Аа. Би танарт нэг л зүйл хэлье. Би сатанч Карл Марксийн үнэн жишээ. Би хатуу шашингуу үзэлтэн. Та нарыг хэлж байгаа би огт итгэхгүй байна. Бурхан хятадын коммунист намайг яаж устгаж? Бид яаж төгсгөх нь над тамаагүй. Би насан турш та хятадын коммунист намайг дагсан хүн. Би амьдралаа энэ намаас залгуулж энэ намд би ажилддаг. Карл Маркстай хамт тамын ёрол дууссан ч надад гомдох юм алга. Ава, бид танд тодорхой ярьлаа. Та яагаад коммунист намайг дагна гэж? Ава, та бусдыг ойлгодог хүн байсан. Та өмнө нь ийм байгаагүй, танд юу тохиолдоод байгаа юм бэ? Та өөрөө бурханд итгэхгүй, бас бидний итгэхийг хоригдж байна. Та бүр будилж гүйцэж. Та Карл Маркстай хамт танд байхыг хүсэж байна гэд бидний бас тэр там руу чирэх гээд байгаа юм уу? Та бидний боддогчгүй юм байна. Та бидний эцэг муу юм уу? Дахиад хэлээд үзээрэй. Чавру. Би тодорхой ойлголоо. Коммунист намтай адил та бурханы оршихыг зөвшөөрдгүйгээр барахгүй бурхан тэрсэлдэг. Бурхны хүлэн зөвшөөрдөг олон хүн энэ дэлхий дээр бий. Зөвхөн чөтгөрөл бурхны хүлэн зөвшөөрдөггүй. Бурхан тэрсэлдэг. Муу торсог! Чи яаж намайг чөтгөр гэж зүрхэлж байна? Чи яа? Чи яаж байна? Чи таран галц бах. Ага та зүгээр үү? Шоу. Чи зүгээр үү? Ага. Би та нар тодорхой хэлье. Амьд байгаа цагта би та нарыг төгс хүчит бурханд итгэхийг зөвшөөрөхгүй. Чи сонголтоо хийн үз. Энэ гэрд байх уу? Эсвэл төгс хүчит бурхандаа итгэх үү? Аа. Бүтээлэн бурхнаа шүтэх нь дэндүү ойлгомжтой шүү дээ. Та хэдийгээр миний эцэгч гэсэн. Бурханд итгэхэд минь саад болох хэрэггүй. Чи! Би төгс хүчит бурханд итгэдэг. Энэ бол миний сонголт. Энэ хэзээ ч өөрчлөгдөхгүй. Аава! Хүн төрлөختнийг бурхан бүтээсэн. Тэрнийг дуулууртаа даахах нь. Амьдралын зөв зам мөн. Нэгэнт би бурханд итгэх замыг сонгосноос хойш ямар ч эргэлзээгүй урагшлах болно. Намайг зогсоох гэд нэмэргүй. За. За. Юу ч гэж хэлээ та нарыг ядгаж дүнхэхгүй юм байна. Чи бурханд итгэх ёстой бол бид хоёрын эцэг үгийн харилцаа тасархуулна. Одооноос эхлээд та нар миний хүүхдүүд биш. Энэ бол та нарын гэр орон биш. Хоёлаа зайл. Чи вэгүү? Чи юу ярьж байна? Бидний коммунист нам толгойгч эргүүлээд эргүү болгочихоё. Чи яаж ийм харгас үг хэлж байна? Ава, та үнэхээр биднийг яваасай гэж хүсэж байна. Төгс хүчит бурханд итгэх юм бол эндээс зайлаад хэзээ ч битгий эргэж ирээрэй. Чи мэгэ, чи ямар сэтгэл зүрхгүй амтан бэ?
Шевру! Шевру! Шауи! Шевру! Шауру! Шауи! Чи өрийгөө юу хийж байна гэж бодож байна? Эч! Уэгу! Юм хэлээч дээ! Тэдний үлдээ гэж битгий явуулаа л да! Үлдээч дээ! Уэгу! Юм хэлэл дээ! Юм хэлээд өгөөч дээ! Ава яч! Бие бодож байгаа! Жэмээгүй, жэмээгүй. Чи яагаад ийм хүүхдэн сэтгэлтэй юм бэ? Наа зүрх чи чулуу юм уу? Коммунист намайг дагаад чи бурханд итгэдэг хүмүүсийг хавчиж байна. Чи өөрийнхөө хүүхдүүдийг чи өршөөсөнгүй. Яхаараа энэ долгуртай цэцэгдэг юм. Коммунист нам хүүхдүүдээс чи ойр дотн юм уу? Коммунист нам эсэг эгч нь үү? Чи яагаад тэрэнд өөрийгөө худалдаж байгаа юм бэ? Чиний зөв. Хятадын коммунист нам миний эцэг эх. Би өөрийгөө тэдэнд худалдсан. Өгсөн цэгсэн ч би хятадын коммунист намд харьяатай. Чи намайг зогсоож чадах юм уу? Хэрвээ намайг зогсоовол чамайг хөөчихнө шүү. Жэмээгүй. Чи юу хэлж вэ? Чиний над сэтгэл зүрхэнд чинь коммунист намаас өөр юм байна уу? Эхнэр хүүхэд чинь хүртэл хэрэггүй болоо шив. Манай гэр бүл одоо салан бутарлаа. Намаас чинь болоогүй гэж үү дээ? Хятадын коммунист нам гэж яг юу юм бэ? Энэ бол чөтгөр шүгэлсэн нам. Муу ёрийн нам. Бидэнтэй зурлаад байгаа юм чи чийчгсэн чөтгөр. Чи намайг коон гинэ. Болно. Болно. Би ичгсэн чамтай баймааргүй байна. Чиний усаны дүрнэс бүр залхаж гүйтлээ. Би бурханд итгэхэр хүүхдүүдтэйгээ явлаа. Чи тэрхүү өрхилтэй намтайгаа там руу тань. Нүднээс талд ор. Ингээ дуусаа. Энэгэр дууслаа.
Өтгүй нам! Өтгүй засгийн газар! Ямар гэчин удааны суртал, удааны дүрм бай, тамруға танил! Ах, улан, улан.